За сайн байна сонь хоёрт нь да. Өнөөдөр хичээлээр бүгд энэ Hansen's RBC model гээд ABC RBC номны 6 дугаар бүлгийг та нар эхний 1 2 дугаар секшнийг нь үзсэн байгаа. Түүнийг цааш үргэлжлүүлээд R програм дээр одоо яг модело одоо программын одоо ашиглан нөгөө симуляц хийх импульс респонс зурах гэх мэтчлээ зүйлсүүдийг үзнэ. За гэхдээ тэрнийг хийхэд хэтлээ одоо нэлээд олон бас юм хийх хэрэгтэй. За тэгээд юу үзэх вэ гэдгийг би бэлдээд нэг аутлайн гаргасан юм. За тэгээд ингээд дөрвөн том яг секшн тий. За эхнийх нь юу ихлээр хэтлээ яа. Одоо Хансны загвар гэд байгаа. За энэ Хансны загвар гэд одоо энэ 6 дугаар бүлгийн загвар. Хансны одоо хоёр загвар байгаа юм. Нэг нь зүгээр энгийн модель, нөгөөх нь indivisible буюу хуваагдахгүй, үл хуваагдах хөтөлбөрийн загвар гэд. За ер нь модель ном маань яг нөгөө энгийн загварын талаар их яриад энэ indivisible labor-ийн талаар бол маш жоохон ярьдаг. Гэхдээ хэдлээ implementation бол яг энэ загвар дээр тулгуурлаж хийнэ. За яагаад тэгэхээр энэ загварын одоо яг номных нь өөрийнх нь өгсөн код нь тэр. За тэгээд ажиллуулахад хялбар те. Тэгээ ер нь цааш цааштай ч гэсэн энэ загвар яг энэ загварын санааг цааш цааш одоо том өөр цааш ингээд та нар юм сурахад ашиглагдах учраас ер нь нэлийн олонний танил тийм загвар учраас одоо хэл ашиглахад болохгүй байхгүй гэд ашиглана. За тэгээд хичээлийн хамгийн эхлээд хэдлээ нэгдүгээр нь би нөхцөл энэ загварынхаа тэрнийг тэдрийн гаргалгааны талаар. За тэгээд загвараа ингээд нэгдүгээр нь би нөхцлүүдээ олцоод цаашаа яаж загвараа тэр чигээр лог шугамжлах вэ гэд лог шугамжлах энэ талаар та нарыг одоо өмнөх лекцэн дээр үзсэн байгаа бох тэ. Тэгээд нэг бас лекцэн дээр үзсэн учраас үзээд удаагүй байгаа учраас тэ бас нөө жоохон өөрийн өөртөө буулгах хөөхтэй ш тэ. Тийм учраас би бас жоохон дэлгэрэнгүй ярих гэж дэлгэрэнгүй жоохон энгийн ярих гэж үзэн. Яг энэ загварын хувьд лог шугамжлалыг нь. За тэгэд бас номтой холбоотой хэлээ ном дээр орхих тий ярихгүй орхих юмнууд нь хэд хэд байгаа тэрний талаар би жоохон ярьж өгнө. Тэгээ бас зарим нэг код, нэмэлт код миний ярихгүй нэг код байгаа. Тэрний тухай би ярина. За тэгэд дараагийн хэсэг маань одоо загвараа одоо яг шийдэг нь олно гэж. За энэ нэгдүгээр нь би нөхцөлийг олж байгаа нь шийд арай биш. Лог шугамчилж байгаа нь бас арайч биш. Энэ хоёр эхлээд ингээд нөө ханамжийн функц зэрэг ингээд байж штэ. Тэрийг ингээд хэдлээ нөө нэгдүгээр нь би уламжлал аваад ясч байгааг шийд болчихж байгаа юм шиг гэж ойлгодог. Гэтэл энэ том загварын хувьд уламжлал аваад ингээд бүх юм дуусчихдээ. Жижигхэн ингээд ханамжийн x, y ингээд функцтэй хувьд уламжлал аваад нэг тэнцвэрлэл болчихдээ. За энэ дээр бол динамик функц учраас тэгээд хэд хэдэн тэгштгэл динамик функц гэнэ. Динамик модель тэгээд хэд хэдэн функц байгаа учраас уламжлал авчаад тэрийг заавал юм лог шугамжлах хэлбэртээ оруулах шаардлагатай болдог. За тэр энэ комплекс юмнуудыг хийсний дараа одоо жинхэнэ эцсийн нөгөө solution олох алхамдаа ирж байгаа. За тэгээд solution олоход тэр нөгөө x, y бүтээгдэхүүн тавихад зүгээр тэнцвүүлэл болчихдог тий. Тэр энгийн юмыг энэ одоо загварын хувьд олох хад нэлен төвхтэй бол ирнэ үү. За тэгээд тэрийг олох хэд хэдэн арга одоо зохиогдсон байна. За тэгээд хамгийн одоо олонний танил хамгийн үндсэн арга бол Blanchard K гэж арга байна. За тэгээд тодорхойгүй коэффициентийн арга гэдэг бас арга байдаг. Тэрний тухай бас би энэ хэсэгтэр нөгөө ярихгүй орхих гэдэг хэсэг байгаа. Энд чи бас дурдна. Тэгээд та нарт бас тэр аргын тухай кодыг өгнө. За тэгээд одоо хэдлэгийн яг тул гол ярих арга бол энэ generalized sure method гэдэг энэ арга байна. Энэ арга нь болохоор Blanchard K-ны аргатай ер нь 90% адилхан. За ягаад энэ аргыг ашиглаад байна гэхэлэр Blanchard K-ны чадахгүй байгаа зарим нэг асуудал үүсдэг зүйлсийг энэ арга маань одоо шийдэж өгдөг. Тэгээд ер нь энэ арга маань одоо та нарын одоо MATLAB дээр нөө энэ динамик стохастик ерөнхий тэнцвэрийн загварыг шийддэг одоо симуляц хийдэг ажиллаулдаг Denar гэдэг програм байдгийг сонссон байгаах. Сонсоогүй ч гэж болно тий. За тэгээд Iris гэж бас програм байдаг. Тэгээд тэр програмууд дээр ер нь гол ашигладаг арга нь бол энэ юм.
Тэгэхээр ер нь та нар энэ динамик макро моделийн хувьд ашигладаг ерөнхий арга нь энэ гэж ойлгосч байна. Тэгэхээр бид нар одоо тэр тодорхойгүй бус коэффициентийн арга энэ Бланшетканы арга байс эрт ягаад энийг ярих гэдэг вэ гэдэг шалтгаан нь тийм учиртай. Ашиглагддаг гол арга учраас гэдэг. За тэгэхээр энэ аргыг ярих юм бол хэдлээ та нарын мэдчих болох цав мэдэхгүй ч болох хэдэт юмнуудыг ярина. За динамик хичээл нөө математик үндэс хичээл дээр нөө матрицыг блок хэлбэрээр дүрстэх гэдэг үздэг үгүй юу би санахгүй байна. За тэгэхээр матрицыг блок хэлбэрээр дүрслээд ингээ ашиглах тухай ярина. За тэгээд бас Jordan тэгээд QZ decomposition гэж ярина. За Jordan decomposition-ыг бол та нарт мэдэх ёстой. Динамик дээр үздэг нөө хувийн утга, хувийн вектор гэдэг байдаг. Англи дээр бол eigen vector, eigen value гэд. За, eigen гэдэг одоо ингэж шийдэг. Тэгэхээр eigen value, eigen vector гэдэг интернет сайхад үзээрэй. За, хэллэн цаашдаа ярина дөө. Тэгээд тэр нөө тухайн нэг матрицын тийм нэ eigen value, eigen vector-ыг нь олдог тийм decomposition. Jordan decomposition байна. За, QZ decomposition гэдэг нь одоо манай энэ generalized sure гэдэг агийн цаана байдаг. Одоо бас матрицыг decompose буюу матрицыг одоо хэн задлаад одоо хуваагаад ч юм уу тэ янз янз болгож гин гэсэн. Тийм энэ хоёр матриц аргын тухай ярина. За үүний дараагаар одоо Blanchard Khan гэж яриад арга гэж яриад байгаа. Blanchard Khan аргын цаана нь тийм нэг нөхцөл үүдэг. Тухайн нөө загвар ингээд нөө шийд хэтлээ шийд болох гэдэг штеп. За шийд олохын тулд шийд олох гэж явж байгаа юм бол шийд байх юм уу байхгүй юм уу гэдэг одоо хэдл одоо вектор систем үзэж хахад за хязгааргүй олон шийдтэй юм байна ямар ч шийдгүй юм байна цор ганц шийдтэй байна гэж яддаг штеп. Тэрэн шиг тэр нөхцөлийг нь энэ нөхцөлд ийм шийдтэй байх юм байна гэдэг нөхцөлийг Blanchard Khan-ы нөхцөл гэж нэг ойлголт өгдөг. Тэрүүгээр ингэж тэрний тухай ярина. Тэгээд Blanchard Khan-ы аргынхаа тэгээд энэ дээрээ суурилсан Blanchard Khan-ы аргынхаа тухай ярина. За тэгээд эцэст нь гол generalized sure method гэдэг энийхээ тухай ярина. За ингэж хэдлэн онлайн бахан юм ясчлаа. Одоо дараагийнх нь R програм дээр энийг ажиллуулна. За би ягаад энэ динамик модулийг MATLAB дээр хийхийг хүсэвгүй гэхэлэр ер нь ихэвчлэн энэ одоо динамик стохастик ерөнхий тэнцвэрийн загварууд DSG тий эдэр бол RPC эдэр бол MATLAB дээр л голчлон тооцоологддог гэж хэлж болно. Одоо нийт тий одоо судлаачид төв банкнууд MATLAB-ыг л ашигладаг гэж ойлгож байна. За би яг R-ыг сонгосон гэхэлэр ар үнгүү те төлбөргүй интернетээс хинч татаад авчиж болно. За та нар MATLAB та ингээл бол ихэр багшаас ингээл инстол авна инетригээд төгтөн ш те. Тэрний ор ингээл R байхад ягаад R дээр ягаад ажиллуулахгүй гэж. За R дээр яг ингэж ажиллуулж байгаагийн одоо ягаад нөө им R үнгүү байхад төв банкуд MATLAB-ыг ашиглаад байдаг гэхэлэр мэдээж R дээр маань зарим нэг одоо функцүүд байхгүй. За байж болох ч нэлийн төвхтө одоохондоо харьцан хүмүүс төвлөрөхгүй байгаа учраас нэг ашиглахдаггүй гэсэн. R нь жоохон учир дутагдaltaа гэсэн үг энэ DSG загваруудын хувьд. Тэгэхээр R-ыг ашигладаг. Гэтэ ер нь бол R ирээдүйд ашиглагдахад болохгүй юм байхгүй. За би ч гэсэн бас чөлөөтсээрээ энэ R Python эдэр тэр MATLAB-ыг орлуулах тийм package функц зохионо гэж бас бодож байна. Тэгэхээр яг тэрний ихний алхам ч юм уу тий зүгээр ингээ R дээр ингээ модель бичсэн байхад болохгүй малг. А тэгээд ном маань номны артлын нөө бүлгийн эцэст нь appendix-уд дээр нөө кодууд байгаа. Тэр кодууд бол яг MATLAB дээр бичигдсэн. За тэр MATLAB дээр бичигдсэн кодыг нь би өөрөө R дээр хөрвүүлээд R дээр ингээ оруулсан. Тэгээд энэ яг бас нөө R бас чадаад байгаа шалтгаан нөө энэ загвар маань хэлбэрхан. А тэгээд хэдлээ бас нэг олон юм хийхгүй байгаа учраас тэнд ч одоо 9 жилийн симуляц хийнэ гээл R-ын чадахгүй ч юмнууд байна. Тэгээд тэр нөгөө Denar гэдэг програм бол яг Denar Iris 2 бол тэрэн зөрүүлээд ингээд MATLAB дээр ингээд add-in болоод явцдаг. R маань art мөн тийм байхгүй учраас тэгээд энэ дээр бол хэдлээ энгийн юм ярьж байгаа учраас R бол болж байна. За жоохон уурчлаа. А тэгээд за R дээр хэдлээ юу хийх вэ гэхээр calibration
calibration гэдэг ойлголтыг та нар мэдж байгаа х гэж бодож байна. За мэдхгүй бол calibration гэдэг нь хэлээд параметр модель байгаа. Модель байгаа. За тэгвэл модель гэдэг нь одоо за y тэнцүү x блаа блаа альфа бета гэж бахан параметрууд шүү дээ. Тэгээд хэлээ ингээд модельо одоо шидэх одоо шийдлийг олохын тулд хэлээд параметр утга хэрэгтэй. Тэгжиж хэлээ модулийнхаа одоо шийдэг орно. За шийдэхээр бас хэдлээ чин ямар нэг юм шийдэг болохоор тэр параметрынхаа утгыг олдог гэж санаад байдаг тийм. Ийм шиг санагддаг ингээд эргээс хийгээл одоо параметрын утгыг олоод тэр нь бол шийдлээд шийдэж байгаа юм шиг. Гэтэл энэ загваруудын хувьд ер нь энэ динамик загвар учраас хэдлээ эхлээд параметр маань байж байгаа хэвээр. Параметр дээр тулгуурлаад тэр оновчтой одоо динамик зүг тэгштрилүүдийг олддог. За ханамжийн функц төр жирийн ханамжийн функц төр нөө альфа бета маань байхгүй бол бас ханамж олж чадахгүй болч штэ. Тэгэхээр альфа бетануудынхаа утгыг өгч ин өгнөх өөх хэрэгтэй. За тэгээд калибрашн гэдэг нь тэгж параметр утгыг өгдөг. Аа тэгээд тэгтээ бас зүгээр нь дурын утга тавьчихгүй. Аа эдийн засгийн хувьд одоо үндэслэлтэй тийм утгуудыг тавьдаг. За тэгээд энэний талаар товч ярьнаа хэвлэ. Тэгээд одоо дараа нь solution аа одоо энэ ч баахан зөндөө юм ярьсан. Тэр энэ solution олно. За гэхдээ энэ solution олж байгаа байдал бол танарт маш хялбархан санагдах байх. Гэтэ цаана бол энэ одоо ингээд яг програм дээр аль хэдийн зүйлийг асуудлыг те програмчлахаар ингээд харахаар аюулгүй ойлгомжтой байдаг. Гэтэ цаана маш олон онлайн үндэслэлтэй онлайн одоо баталгаа ардталт нь ингээд энэ зөв юм аа гэсэн тийм нотлого ингээд байж байдаг. Тэр яг хэдлээ энэ solution-ыг харах юм бол энгийн байна. Гэтэ цаана бол ийм олон ойлголтуудыг хэлээд шаарддаг. За тэгээд үүний дараагаар импульс респонс. Импульс респонсыг бол та нар эконометрикийн хичээл дээрээс бол сайн мэдж байгаа. Аливаа нэг шок өглөө. За тэр шокийн нөлөө одоо А, Б, С одоо хувьсгчд те. А хувьсгчд, Б хувьсгчд, С хувьсгчд яаж нөлөөлж ийн одоо их нэгдүгээр үед хэд ч нөлөө нь хэд байна? Хоёрдугаар үед, гуравдугаар үед гээл 40, 50, 100 дугаар үед нөлөө нь хэд байна гээл. Нэг шок ороход тэр нь одоо мартагдахгүй ингээл 100 жилийн дараа ч гэсэн байж болно шүү дээ. За нэг тиймэрхүү. Эний хэд л ард төр ингээд үсэлнэ. За тэгээ эцэст нь за нэг жоохон дүгнэлт маяг юм мэдээж хичээл бол ухраас өгөөд ингээд өнөөдөр хичээл маань болох юм аа. За ингээд хэллээ. Эхний хэсэг рүү орноо. За би нэг холдуулчи. За эхнийх нь хэллээ юу их вэ гэхлээр одоо хансны загварынхаа нэгдүгээр юм би нөхцөл лог шугамчлалтай дээр энэ тухай ярина. За. За би цаараа хуудсыг нь тэмдэглэсэн байна. За ингээд энэ одоо баг хүрээд танд дууссан байна хөөхтэй. Халт үзээ лог шугамчлал гэж юу вэ гэдэг. Тэгвэл хэдлээ лог шугамчлалыг хансны одоо бид нар R дээр нөө симуляц нөө шийд олох юугаа хансны дээр indivisible labor model-ээр тулгуурна гэсэн. А гэхдээ энэ лог шугамчлал төр энэ номдэр маань энэ жирийн хансны модулийн одоо яг лог шугамчлалж байгаа дэргийг илүү дэлгэнгүү харуул учраас хэдлээ яг зүгээр лог шугамчлалыг загвар дээр яаж ашигладаг вэ гэдэг дээрээ зүгээр хансны зүгээр энгийн модулийг нь аваад үзчихье. Ялгаа авахгүй. Ер нь бол тэр хайсны indivisible labor гэж байгаа гэдэг модель энэ энгийн модель 2 бол 99% адилхан нэг л тэгштэл өөр байгаа. Энд та нар сайн хараа лекцийн дараач юм тий одоо хараарай. Энд тэгштэл дээр л нэг энэ нөхөр байхгүй байгаа. Тэгэл тэргүрэл ялгаатай. Өөр юу ч ялгаагүй. Тэгэхээр ер нь баг адилхан гэж хэлж байна. Тэгэд ягаад юм адилхан байж ингээд тус адилхан загварыг ингээд яриад байсан гэхэлэр цаана бас нөгөө динамик тэгштэлийн хувьд ялгаатай үр дүн өгдөг энгийн мөртлөө энгийн ялгаа мөртлөө бас ялгаа өгдөг учраас тэгж хайсан маань одоо санаа амраагүй энгийн модель дээрээс нэмээд indivisible labor гэдэг модель гаргачихсан. Тэгэхээр энэ тухаас ярина. За тэгэхээр олон хуудас зэрэгцүүлж харах учраас би ингээд 2 PDF нээсэн байж гин ингээд харуул илүү амрах. Зя. За тэгэд ингээд адилхан байна. Аа за. За ингээд загварын маань шийдэн биш нэгдүгээр юм би нөхцлүүд нь энэ чинь ингээ байж байна. Нэгдүгээр юм би нөхцөл бол адилтглууд байгаа. За энийг бол яаж олсныг та нар хичээл дээр үзсэн байгаа.
За би зүгээр товч юу вэ гэдэг нь дуртай яхад энэ бол эйлрийн тэгштгэл байна. За энэ эйлрийн тэгштгэл гэдэг нь ямар очихтэй гэхээр нөө тухайн хэрэглээгээр авсан хэрэг уламжлалаас хэрэглээгээр авсан одоо уламжлалч биш ханамжаас хэрэглээгээр авсан уламжлал маягийн тэр тэгштгэлийг ер нь эйлрийн функц гэж аль цагийн хувьд ярьдаг. За энийг бол яг тэр нөө ханамжийн функцээсээ ханамжийн функц маань За. Одоо энэ ханамжийн функцээсээ энэ k-гаар энэ k-гаар авсан энэ одоо PDF-ийн 103-д авсан k-гаар авсан уламжлал. Тэгээ энэ хэсэг маань хэрэглээд тэнцүүгээд. За. Тэр ингээд alien тэгтгэл байж байгаа. За. Ер нь бол тэр нөө юу нүлээ Bellman-ийн функц. За Bellman гээд их амархан л та энэ уламжлал аваад гаргах гэж байгаа хөөх тийм нэх та нар бүр айгаад их юм байхгүй Bellman-ийн тэгтгэлж юу лээ гэд. Зүгээр хоёр үеийн уламжлалыг зэрэгцүүлж тавьж хагаад одоо T нэмэх нэг гэж тавьж хагаад за яг K тэр нэмэх нэгээс ингээд уламжлал авахаар яг л энэ гараад ирнэ. За тэгээд H-тэйгээс уламжлал авахаар бас яг энэ гараад ирнэ. Амархан. Дандаа энийг заавал хийж үзэх ёстой. Хийж өөр юм болох хэвээр. За яг уу тэгжиж макро моделийн чиглэлээр явна. За тэгэхгүй бол явахгүй. Энэ бол маш энгийн. Айгаадах юм байна. Ерөөсөө байхгүй. За мэдхгүй бол тэгээ багшаасаа надаас асууж болно те. За ер нь цааштай ярагдах бүх зүйлийг мэдхгүй бол надаас асууход нэлээдтэй шүү. Зя. Тэгэд миний энэтэй яаж холбогдохыг танай ангийнхан сайн мэдэх үү? Нэгдүгээр курс төлөө бас уулзчихсан шүү те. За тэгэд энэ бол тэр нөө Bellman ханамжийн оо төгс олон үеийн ханамж Bellman-ийн тэгштгэлээ олон үеийн ханамжийн функц гэж байгаа юм л да. Яг нь Bellman тэгштгэл нь жоохон дотор ялгаатай тийм нөгөө жоохон тийм нөө оо харагдах байлууд ялгаатай юм уу? За тэндээс тэгэд Ашаар ингээд уламжлал авахаар юм болж байгаа. За энэ бол та нарын нэг баг энэ бол маш энгийн функц яг шүү дээ. Хэрэглэн на орлого тэгээд энэ бол үлдсэн капитал өмнөх үеэс тэг шинэ капитал дараа үеийн капитал гэдэг энэ хоёрын зөрүү чинь хөрөнгө оруулалт. Тэгэд энэ бол үйлдвэрлэлийн функц гэж байна. Энэ бол капитал биш технологийн шок. За тэгээд энэ бол хүү. За ингээд байж гинэ. Энд чинь нөө цалин яагаад байхгүй байна гэхэлэр та нар хэрэг анзаарч байгаа бол цалин эн хэсэг одоо энэ дундлын энэ хэсгийг хасаад дундлын энэ нэгээс ханаачтай гэдэг хасаад харчаар цалин чи байж байгаа. Тэгэхээр цалин гинч дээдлийн функцд орлуулцсан хэрэг. Тэгэхээр ингэж нэг хувьсгчийг өөр нэг тэгштгэл рүү орлуулад хувьсгчийг арилгаж болдог. За тэгээд цалин хайчих ба гэд бодож ивэл бас энэ чи ингэж оруулаад орлуулсан юм аа гэдэг ойлгочих болно. А тэгээд эн чинь бас нөө Робинзон Крузо модель билүү. Тэгэхэр чи нөө өөр өөртөө цалин өгөх үе яах вэ те? Яг хөдөлмөрийнх нь өрөө гүйцэл юм да гэд. Тэгээд өрөө гүйж нь энэ шүү гэд. Тэгээд нөө за эн чинь бол оо бас нөө утга санааныг зүгээр ярихад энэ тэгтгэл эллийн тэгтгэл бол за кат тэдэр нэмэх нэгээр уламжлал авч байгаа те. Тэрний үг ихлэр өнөөдөр хэрэглээгээ болоод одоо кат тэгээр нэмэх нэг буюу капитал руу ингээ хөрөнгө оруулахаар өнөөдөр хэрэглээ маань буурна. За тэр хэрэглээний бууралт одоо ханамжийн функцээр ярих юм бол одоо энэ си чи ийшээ оруулах юм бол нэгийг хуваахан сийгээд тэр нөө ханамжийн функцийн уламжлал гэж байгаа. Дандаа хараад үзээрэй. За тэгээд дараа нь одоо энийг ийшээ оруулсан гэж үзээд энийг яхаар дараа нь нөө к тэдэр нэмэх нэг маань өнөөдөр ингээд хэрэглээг маань басгаад ханамжийг маань бууруулчих. Гэтэл маргааш нөгөө илүү их үйлдвэрлэл үүсээд тэгэхээр хэрэглээгээ тэр хэмжээгээр нэмнэ гэж үзвэл тэр нөө R-ийн хэмжээтэй нөө шагналаа. Капитал маань R-аар өссөн шүү дээ хүүгэр. Тэгээд илэгдэн жоохон. За тэрийг нэг маань ийм хэмжээтэй болж байгаа. R дээр энэ бол нөө нэгдэн нэмэх нь хүүний төвшин гэж байгаа. Гэж үзэж байна те. Rent. За тэгээд хүү маань нэг гэдэг тоо маань нэг KT гэдэг хөрөнгө оруулсан маань ийм болоод за тэрийг ингээд нэг их уухан CT нэмэх нь гэдэг нь одоо дараа үеийн та ханамжийн ахиу ханамж гэж байгаа. Тэгэхээр нэгийг нэгээр үржих биш, энүүгээр үржээд
тэгээ x-ийн өөрчлөлт одоо удам зөвхөн энгийн ханамж ярих юм бол x-ийн өөрчлөлт энэ бол ханамжийн өөрчлөлттэй тэгээ x-ийн өөрчлөлтөө ханамжийн өөрчлөлт гэж хэлэхэд нийт x-ийн өөрчлөлтөөс бий бол ханамжийн өөрчлөлт гарч ирнэ гэдэг. Тэгээ энэ хоёр маань тэнцүү байх хэрэгтэй гэдэг. Өнөөдөр капитал оруулах хөрөнгө оруулалаа гэдэг алдах өгөөж ханамж маргаашийн олохтой тэнцүү байж ш нөгөө оновчтой нөхцөл мөн бүрдэн. Тэгэхгүй ингээл аль нэг нь илүү байх юм бол нөгөө тийшээ оролцоор аваад илүү ханамж авч болдог штэ. За энэ бол одоо хөдөлмөрөөр өнөөдөр хөдөлмөрлөх юм бол ийм цалиа авнаа гэж. За гэтэл энэ нь ийшээ орох хэвээр байгаа. Ийшээ ороод өнөөдөр хөдөлмөрлөчхөр бас ханамж алдна ядраа тэ. За иймэрхүү ингээд санаатай функцүүд байгаа. За тэгээд эндрийгээ одоо лог шугамчилнаа гэж. За энийг энд чинь ингээд байлгач. Тэгээд лог шугамчлах яаж лог шугамчилж байгаа вэ гэхэлэр би яг хуу ямар нэгэн бичиж бариагүй зүгээр ном дээрээ тайлбарлачих. Ядах юм байхгүй шүү дээ. За тэгээд лог шугамчллаа ингээд хувьсгч болгоноор ингээд. За эхний ингээд эйлэнт хэвчтгэлээ. Хувьсгч болгоноор нь ингээд нөгөө үлийг гэж нөгөө уухлыг гэж шиж шүү дээ. Тэрний аргаар нөгөө энэ бол C-ийн доктортой төлөв. Тэгэд энэ нь E, C одоо энэ юу долгионтой T гэдэг. За тэгэд энийг одоо бас би зүгээр та нар мэдээж ойлгосон байгаа. Би зүгээр нуршаад бас ярьчих. Энэ яагаад энэ тэнцүү байх хэрэгтэй вэ гэхээр хэдлээ одоо матник дээр ингээд үзэхэд нөө тасралтгүй хүү бодно гэдэг тийм шүү дээ. Тэгтээ тэгэхээр нөө тасралтгүй бодохоор E-ийн R болчихдээ шүү дээ. Энэ R хүүгээд. За тэгэд тэр маань 0.5 гэдэг хүү 5% хүү байх юм бол E-ийн 0.5 гэдэг. За тэрийг E-ийн 0.5 гэдэг E-ийн 0.5 дэрэг гэдэг чинь ойролцоогоор 1.5 буюу анх оруулсан нөө хадгаламж маань ч юм уу тийм яг 1.5 гэдэг 5% илүү байх юм аа гэдэг ойролцоогоор тийм. Тэгэхээр тийм учраас энэ ингээд байж байгаа. Тэгэхээр яг энэ хэсэг маань хэрэглээний доктортой төлбөс Т утгын хэрэглээ маань хичнээн хуваар энэ зөрүүтэй вэгээд за энэ хэсэг та бол нэг дээр нэмэх нь тэр хувийн зөрүүгээд үржих нь доктортой төлөв гэхэлэр яг CT утга чинь боддоор хідвэ гэдэг нь гараад ирнэ гэсэн үг. Тэгэхээр энэ бол ажиллаж байгаа маа гэд. Тэгэд за тэгэд за энэ CT-д нэмэх нэг хувьд бол C-ийн хувьд бол доктор төлөв ойлаа C6-аас адилхан адилхан. Тэгээд энэ яг тийм нэг байна. R-ийн хувьд бас мөн адилхан байна. За энэ чинь адилхан. За тэгээд энэ чинь дараагийн төгсгөлөөр яасан юм хэлээ эдрийг хураацсан. За энэ нөө E-нүүдийг exponential учраас ингээд зэргүүдийн хураад тэгээд R-ыг нь энэ тавьсан байна. Тэгээд E-ийн л бахан зэргүүд болчихж байгаа тийм. За одоо эннэс доошогоо ингээд яа юу ороо явж ийн гэхэлэр энэ e дээр нэмэх нь одоо e-ийн тедэн зэрэг гэдэг нөгөө нэг ярьсантай 1.5 гэд e-ийн 0.5 бол 1.5 та ойролцоогоор тэнцүү маа гэдэг энэ санааг ашиглаад ингээд бичсэн байж байгаа тийм. За энэ дээр мөн адилхан e-ийн нэг дээр нэмэх нь тэр хоёр гэд. За тэгэд одоо энчээс энэний цан юу ашиглах вэ? Юу болж байна вэ гэхэлэр одоо зя За ямарсан энэ гурван нөхөр маань энэ чинь явж байгаа. За. Тэгэд энэ BR за энэ хэсэг хоёр адилхан байгаа. Гэтэл энэ чинь зөвхөн ийм болсон байна тийм. Яг тэгэхээр энэний өмнө коэффициент нь одоо BR байгаа. Энэний өмнөх нь нэгээс хандлтай байж байгаа. За. Энэ хоёр маань яагаад ийм болчих вэ? Хэдлээд ийм нэг нөхцөл байгаа. Бит нэг хугаан бит R дээр нэмэх нь энэ тэнцүү маа гэд. За. Тэгэхээр энэ хаалтан дотор. За, энэ би ч бүр гадна баам шүү. Тэгэхээр энэний өмнө зөвхөн эдрийн зөвхөн өмнө зөвхөн R, энэний өмнө нэг дээр нэгээс хандлаа та. Энэ хэсэг маань ингээд нэг хугаан бит тэнцүү маа гэд. Тэгээ энэ нөхдүүдийн өмнөх коэффициент нэг хугаан бит болчих. Тэгээ гадна талаа энд нөхцөлж үржүүлчихэр хураагдаад ийм болчихж байгаа. За. Тэгээд за одоо энэ функц маань тэрэлцээ за энэ нэгүүд нь хурагдаад ийм болчихж байгаа тий. Тэгээд ингээл нэг тэгтгэл маань ингээд гараад лог шугамчлагдаад гараад ирж байгаа. За тэгээд дараагийн тэгтгэл маань ийм байгаа. За энэ дэр бас нэг зүйл тайлбар тавих
бодход жоохон төвхтэй. За, юу гэхээр энийг бол ингээ y e y гэдэг y зураастай. Тэгээд e-ийн y долгионтой t-ийн зэрэг гээд ингээд энд бүгдийг нь ингээд бүгдийг нь тэгж тим болгоод. За, тэгэхээр энд нэг юм хаалтны гадна гарахгүй үлдчихэд байж байна. За, тэрийг нь а яг бид түр танаас хинт те өгье. Тэгээ та нар яг өөрсдөө ингээд гаргаарай. Бас ядах юм байхгүй амархан. Тэгээд энэ чинь нөө YT эдэр чинь нөө доктортой төлөвийн хувьд одоо эдрийг бүгдийг нь тэнүүдийн устгаад тавьчих юм бол нөө энд тэнцэхтэй учраас энэний доктор энэ хэсгийн доктортой төлөвтэй ийг үсэг нь эдрийн ийг үсэг нь ингээд баг тэнцэн. Гэхдээ энэ чинь нэг асуудал үүснэ. За энийг нь а ийг нь и одоо долгионтой аштаг нь нэг дээр нэмэх нь аш долгионтой т гэж бичиж хагаад үзэхэр яг энэ гарч ирнэ. Тандаа хийгээд үзээрэй. Зя одоо дараагийнх нь энд хэтгэл. За энэ үржүртэй үед ер нь их энгийн байд юм а. Үржүргүй бол нийлбэр удаа төрш бас их төвхтэй болно. За гэтээ энэ тохиолдол гайгүй. Тандаа одоо энд хэтгэлийг гаргаж авахын тулд энэс энд хэтгэлийг гаргаж авахын тулд бүх хувьсгч болгоныг нь одоо CT гэдэг нэг тэр нөө үлэгийн аргаар задлаад тэгээд E-г нь бас л нэг дээр нэмэх нь долгионтой C гэдэг ингээ хаалтан дотор энийг нэг дээр нэмэх нь долгионтой Y гэж задлаад тэгээд хаалтаа задлаад тэгэхээр нөө доктортой төлөвийн юмнууд чинь ингээд энэ ч C зураастай энэ ч Y зураастай энэ ч K зураастай энэ ч KT зураастай гараад ирнэ. Тэгэхээр хооронд нь ингээд ухрааш болно. Тэгэхээр үлдчихэж байгаа юм нь юу гэхээр яг энэ л үлдэнэ. За энэ дээр бол бүр амархан бүгдээр үржүр учраас бүгднгийнх нь E-нүүд нь үлдээд зураастай Y зураастай K зураастай A зураастай Delta Lambda зураастай нүүд нь устчихна. Хураагдчихна хоорондоо. За Lambda маань өөрөө ер нь зураастай ч гэсэн өөрөө нэг байгаа шүү дээ. За R энэ ч бас мөн адилхан яг ингээд хоорондоо хураагдал болчихно. За ингээд энэ загварын хувьд бол лог шугамчлалыг авч ялж байна. За тэгэд цаашаа ингээд номоо ингээд та нар харах юм бол одоо яг энэ загвараа ингээд матрис оруулаад яваад тэгээд нөө шийддгийг нь олоод байгаа. За энэ шийдгийг нь олоод байгаа арга нь тэр нөө нүглэг гэх нөхрийн цохиосон тодорхойгүй бус коэффициентийн арга гэд тэргүр бодоод байгаа. Хэлээ ихтэй тэр тодорхойгүй бус коэффициентийн аргыг өнөөдөр ярихгүй маш их ярих юм байгаа учраас ярьж амжихгүй тэглээч бас гол арга биш те. За гэхдээ би та нарт нэг ярихгүй юмнуудын талаар юм өгнө гэсэн. За тэрийг харуулнаа. Энэ ингээд загвараа ингээд бахан ингээд ийм хэлбэрт оруулаад ийм нэг x-үүдийн нэмэх нэг хасахныг зүгээр тэгээд дотор оруулаад ингээд шийдэт. Тэгээ энэний ер нь бол R дээр нөө implementation буюу R дээрх код нь бол хэдлэг ярих нөө generalized sure method бас ингийн. Энэ зүгээр л нөө юу ашиглаад байгаа. Matrix ашиглаж өөр юм баггүй те. За generalized sure гэсэн matrix ашиглаж байгаа л да. Гэтэ энэ бол айгүй ерөнхий тэм нэг яг нэгэн тэм онлайн background онлайн нөө нотлого арай баг шаардсан. Тэгэхэд энэ юу undit.r гэдэг энэ файл байгаа. За энд ингээд энэ indivisible labor model-ыг маань шийдсэн ингээд шийдэл байж байгаа. За та нар ингээд сонирхох юм бол энийг ашиглаад үзээрэй. За энэ код R-ын код нь MATLAB-ийн хөлбөр нь бас нөө номныхоо арталт код нь дэр байж байгаа. За тэгээ та нар сонирхол ингээд ашиглаад үзээрэй гэж уриалж байна. Тэгээд энэ ч би нөө импульс респонсыг зураг зүгээр зөвхөн шийдэг нь олоод NAR QS гэсэн хэдэн P гэсэн хэдэн матрицуудыг олоход шийдэн олчихж байгаа байхгүй. Тэгээд тэдрийг нь л ингээд бичсэн байгаа. Тэгээд та нар бас цаашаа нөө миний нөгөө generalized sure методын арган дээр өгөх зарим кодуудыг ашиглаад graph-ын дүрслээтэй тэгж бас өөрсдөө сорьж байгаарай. Сороорой. За тэгээд энэ PQ гэдэг матрицуудыг олох код ингээд явж байгаа маа. Тэгээд энэ бас энэ Vic Kronecker product гэдэг нэг ойлголт. Энэ дээр ер нь та нар мэдэхгүй байж болох хоёр л ойлголт байгаа. Vic Kronecker product. За Kronecker product энийг яг энэ хэсгийг анхаарал тавьчих юм бол маш ойлгомжтой байгаа. Тэгээд энэ дрингээ орхич. Тэгээд энэ Vic Kronecker product та нар ер нь цаашаа ингээд макро эдийн засгийн чиглэл рүү явж байгаа бол энийг бас үзээд өөр юм болгоцсон байхад алдах юм байхгүй. Олон юм дээр яригдана. Гэтэ
энгийн ч биш те. За. Энэ гэхдээ юм болгоны энгийн гэдэг нь энгийн л те. Гэтэ бас энгийн гэдэг л гоо. Бас юм нэг хийж явах хэрэгтэй гэж. За. Тэгэд ийм байна. За эхлээ хэллээ тэгвэл нэгдүгээр би нөхслүүдийн жоохон тухай жоохон ярьлаа. Лог шугамчлалын тухай жоохон ярьлаа. За одоо нөө шийдэх юм руугаа орноо. Одоо би та аутлайн харуулъя л да. Юу ирж ирсэн бэ гэхээр хэллээ overview хийцэн. Log analysis-ийн ярьцсан одоо шүүр метод Blanchard can гэдэг. За одоо matrix-ийн block representation гэж юу вэ? Jordan QZ decomposition, Blanchard can condition, general Schur method. Зя. Явж гинэ. Block representation of matrix гэж байна. Зя. Block representation of matrix гэхэр за хэдлээ интернетээс интернет орно. Тамаа хичээл дээр үзсэн байгаа хаа. Үзээ хүч block матрис. Энэ юу гэхээр нөө матрицууд одоо ингээл 5 10 хэрцээт ингээл байх матрицууд шүү дээ. Тэрийг зүгээр л блоклод. Блок блок орно доо. Эхний хідэн мөр, эхний хідэн юу ч юм уу гээл тэгээд одоо энэ чи өстой жишээ байна. За би нэг бэлдэг өссөн зүгээр байна гэж итгэжээс учраас одоо ингээд шууд интернетээс ухаад оллоо. Хэдлээ P гэдэг ийм матриц байлаа. Тэгэхэд энийг ингээд одоо блок хэлбэр нь бол ийм юм. Энэ юм. Ингээд нэм дөрвөн элемент тийм шиг болгоцсон. Гэхдээ элемент бүр нь дотроо ингээд жид матриц нэг хэсгийг нь агуулж идэг. Энийг бол блок дүрслэл гэдэг. За. Тэгэд блок дүрслэл бол юу н тийм сонин чухал юм бэ гэхэлэр яг ингээд энийг нэг элемент гэж ойлгоод одоо хоёр матриц ингээд хоёуланг нь блокгоор элементээр дүрсэлсэн бол хоёуланг нь үржүүлээд ээж яг энийг нэг элемент юм шиг ингээд үржүүлээд хуваагаад яг матриц үйлдэлүүдийг хийгээд ч болно. Одоо энэ ингээд бах үйлдэл. За, тэр бүрээ тэгээд тийм учраас нөгөө маш олон юмыг ингээд бичих шаардлагагүй ингээд хэлбэрчлээд. За, энэ бүр ингээд ажиллах юм. Матриц зэрнийх гэж байдгийг хэлээ. Маш хэлбэрчилж өгдөг тооцооллыг тий. Олон ингээд тоог нааш нь цааш нь үржүүлэхийн оронд зөвхөн хоёр матриц чэл эдний үржүүл шүү гэж хэлчихэд ингээд бүх юм ойлгомжтой. Тэр шиг ингээд блок хэлбэртэй ингээд оруулчвал ойлгомжтой болно. За. Энийг ингээд хэдлээ юу нэ ойлгосонтэй ингээд блок бүр нь өөрөө дотор ингээд матриц ингээд хэсгүүдийг ингээд агуулсан матриц задалсан. Энэ ингээд 2 2 2 2 гэд заавал байх албагүй те. Одоо энэ P матрицыг энэ гэдэг ингээд одоо энэ чи одоо 2 3 хэрцаатай 2 3 хэрцаатай 2 1 2 1 хэрцаатай ингээд дөрвөн хэсэгт задалж бас болно. Ян зэн зар задалж болно. За гэхдээ хамгийн чухал нь юу вэ гэхээр юу шүү. А энэний мөрийн тоо за мөрийн тоо доошоо те энэний мөртөө тэнцүү оо багны тоо нь энэний багны тоотой тэнцүү гэж харгалцчих хэвээр. За энийг л анжаахад болно. За ингээд эхний блок representation гэдэг ойлголт бол юм байна. За дараагийнх нь Jordan decomposition гэдэг нь юу ихлээр та нара за би хэлсэн та нар хичээл үзсэн байх хэвээр гэж Jordan decomposition of matrix гэж байна. За тэр нь юу вэ гэхээр за энэ бол нөө хэдлээд хувийн утга хувийн вектор гэж ойлголт байдаг тийм. За тэгээд хувийн вектор хувийн утга хоёр нь юу гэхээр тухайн нэг матриц А байлаа. За тухайн нэг матриц А-г нэг x векторөөр үржүүллээ. За энийг зүгээр нэг вектор гэж А-г нь матриц X-ийг нь вектор гэж бодчих. За тэгэд тэгсэн чинь үр дүнд нь юу вэ гэхээр үр дүн нь X-ийг нэг тоогоор зүгээр л үржүүлсэн юм шиг нэг вектор ба штэ векторыг тоогоор үржүүлсэн юм шиг тийм юмыг одоо А-гийн векторыг нь хувийн вектор тэр value-г нь тэр үржүүлэх үржүрийн коэффициентийг нь тэг хэдээр үржүүлж байгаа таварч марварч юм үржүүлээд байгааг нь A-г нь value гэдэг хувийн утга гэдэг байгаа. За юу хэдлээ за би яа жишээ харуулъя. Тэгэд ямар очилттай вэ гэдгийг харуулж жишээ харуулна. За консоль гаргаад ирье. За хэлээ. Нэг матриц үүсгэч. Матрицыг ингэж үүсгэнэ гэж. За А гэдэг матриц үүсгэнэ. За яа тийм одоо хэдэн дурын хэдэн тоо тавьчих нэг
нэг тав зурга дол за 9 ч юм уу те за ингэж тавиад за энэ нь 2 мөр 2 багантай байна гэж 2 мөр 2 багантай ингээд квадрат матриц байх юм шүү гэд за тэгэхээр хэдлээд а ингээд матриц гадарч байгаа за энэ матриц хэдлээ хувийн утга хувийн векторыг одоо олъё за a гэнэ гэдэг одоо юуны функц. Том r-ийн функц тий. За энэ дээр a-гийн a гэнэ гэдэг. За тэгэхэд одоо энэ дэр юу болчих вэ? Одоо хоёр вектор болчих вэ. За эхнийх нь юу хоёр вектор гэнэ одоо анзаарах юу. Ингээд хоёр ингээд утга квадрат матриц. Ер нь a-гийн хувийн утгын тоо энэ хэмжээстэй тэнцвэн байна. За ер нь a-гийн утга нь ч гэсэн бас нөө квадрат матриц дээр ер нь ажиллана байдаг ойлголт. За тэгээд тэгээд 2-2-2-ыг хайсан 2 квадрат матриц учраас 2 a-гийн value гарч ирнэ гэсэн үг. А тэгээд 2 a-гийн value-д харгалзаад 1-1 одоо юу вектор байна гэж. За хэдл одоо яй. Ага одоо яй. Энийг x гэж нэрлэлчи. А ингэсэн жах. Тэ. За, x гэд за x маань юу вэ гэхээр тэр байгаа. За, x vector vectors гэд за энийг 1 гэхээр. Эхлээр за аль утга маань үгж байгааг юм бэ? Аль нь билээч. Босоогоор нь өвтэйгэр нь үгж гайхаад байна. За сугар нэх гэд энэ нэх гэж бодоод авчи. За энэ чи a vector 1 гэд ингэ тэмдэглэчи энийг. За тэгэд a vector 1 маань юу байв гэхээр юм байна. За энийг хөрвүүлэх гэж үзнэ. А гар үзүүлэх юм хөрвүүлэх хэрэгтэй. За. За тэгэд а гар одоо матриц үржүүл айг вектор 1-ээр үржүүлэхээр а за болж байна. Тэгэхээр за ийм утга гарч ирж байна. Тэгэхээр аг эг вектор үржүүлэхээр ийм. За тэгвэл x values тэ эхний эг нь эг маань юу байсан гэхээр энэ нь тэ. За тэгэхээр энэ эг нь value-г нь нэгийг нь вектороор үржүүлэхээр яг энэ вектор а энийгээр үржүүлэхээр бише энийгээр үржүүлэхээр энэ гарах нь үгүй гэдэг зүйл. За гарах гэдэг шиг байна те. За хайлахаар. За тэгэд энийг үржих нь x i x герма values 1 гэд. За тэр хараа. Тэр эхний вектор эгн векторыг одоо энэ хэдлээ бид нөө t яаж сонгосон гэхээр эхний нөө юугаар сонгосон те эхний багнаар эхний багны эхний багн багнаараа энэ бол эхний баг нь бол нэг эгэн вектор дараагийнх нь өөр нэг эгэн вектор гэж байгаа. За тэгэд тэр эгэн value-гаар нь үржүүлэхээр одоо за эсвэл аг эгэн вектораараа үржүүлэхээр тэр тухайн эгэн векторыг тухайн тэр нөө эгэн value-гаар үржүүлээд байгаа юм шиг те адилхан. За ийм ойлголт байна. За энэ амар хийсүр ойлголттой ер нь юунд ашиглалтай яагаад ашиглалт ингээд та нар динамик хичээлээ бас санаж байгаа бол бас яг энэ юм ярьдгийг санаж байгаа бах. За тэгэхээр энэ ямар очиртай юм бэ гэхлээр яадаг. За хэдлээ. Одоо хэдлээд за x ингэ харъя да. Тэгэхээр эгэн векторууд маань байна, эгэн values маань байна. За. Диаг. Диаг. За, би нэг юм турш үзэх юм. Бис. X values. За. Хэдлээ нөө ячлаа. Эгэн юугаа? Хувьсчудаа юм diagonal matrix-ийн одоо diagonal element-тэй ингэ тавьчлаа. Хоёр эгэн value байгаа те. Тэгээ одоо би танарт нэг зүйл зүүүлэх гэж оролдоно.
Энэ нөө юу? Биш та ардэр тэр болгон барыг ажилтгүй. Тэгээд энэ код мод юу жилийн өмнө бичиж хэд өгсөн болохоор бас арынхаа функц мөнцөг санахгүй ш. Мартал санана гэж. Гэтэл энэ аливаа програмыг энэ аяг хурдан мартдаг тэгэхээр баян гаслуулж явахгүй бол. За энийг ячи. Би одоо яа чинь те? Vectors, eigen vectors да. Тэр на diagonalчилсан eigen value дээр үржүүлээд. За энэ хуваах тэмдэгтээ дундаа үржвэртэй бол матриц үржир байгаа шүү дээ. Та нарыг бас нөө өөр хичээлүүд дээр R-ыг үзэж байгаа үзсэн гэж ойлгосож байгаа шүү дээ. За ингээд үзэхээр юу гарч ирж байна? За буруу юм гарч ирж шүү. Би энийг хүлээх хөштгөл. А маань юу лээ? А гарч ирэх хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чинь өөр утга гарч ирж байгаа юм чи. Тэгмээр үү? А, юу юм бэ? Худал ярьж байна. Энэ но юу гарна биш. Транспорт, транти нэр транспорт шүү би хэлэх юм арчиж. Гэт хараа. Тухайн эйгн вектор тэр нөгөө диагоналчилсан эйгэн валютуудтай матрицаар үржүүлээд араас нь тухайн эйгэн векторынхаа эйгэн векторттай матрицтэй хоёр эйгэн вектор байгаа шүү дээ. Хоёр хэрцээ талчж байгаа. Тэр эйгэн векторуудын матрицыг одоо эйгэн векторуудын диагонал матрицаар үржүүлээд араас нь эйгэн векторуудын одоо хөрвс урвуугаар нь үржүүлэхээр манай юу маань гардаг. А маань гарч ирдэг. За. Тэгэхээр бас динамик хичээл дээр бас ярьслах хэрэгтэй. Гэтэ хэдлэн чи яах гэж үзнэ. За энэ Jordan decomposition гэдэг энэ ойлголт итгэж ярьдаг. Тэгэ дард энэ m маань одоо хэллэг а. Тэгэ энэ eigen vectorуудын матриц. Eigen баг нь энэ матрицын баг нь нэг eigen vector те. Баг нь бүр нэг eigen vector. Энэ бол харгалзах eigen vector бүрт харгалзах. Энэ value-нууд eigen value-нууд нь бас vector-тэй харгалзан шүү. Хамаагүй ингээ биш. Тэгэхэд энэ тэр тэгээд харгалзах eigen value-нууд тэгээд урвуу ингээд үржүүлэхээр m маань гарч ирдэг. За энэ яг энэ үнэ гэдэг хэллээ. Энд чи ингээд энэ дээр батал чарлаа. За тэгээд яагаад ингэж юм хийх гэдэг вэ гэхээр санаж байгаа бол үстэ. Одоо m-ийг маш олон зэрэг дэвшүүлдэг. Тэгэхээр энийг одоо s js -1 хасах нэг тэгэд араас нь үржих нь. Тэгэд энийг тавьчих болно тий. Тэгэхээр энэ ингээд араас нь орж ирнэ. Тэгэхээр энэ араас орж байгаа энтэй ингээд устаад байх болчихно. А тэгэхээр j араас нь ингээд үлдээд орж ирнэ. Тэгэхээр j-ийн зэрэг болчихно. Тэгэхээр тэгэд араас нь хамгийн сүүлд нь дахиад нэг S хасах нэг нөө артал үржүүлсэн тий. Тэгэхээр зэрэгт дэвшүүлэх тусам энэ хоёр маань хэвээр үлдээд дундлын энэ J-ийн зэрэг маань дэвшээл яваад байдаг. Одоо M-ийн 10 зэрэг гэдэг бол энийг үржих нь J-ийн 10 зэрэг энэ үржих нь энэ гэдэг. Тэгэхээр матриц ингэж тооцоолол хэлбэрчилж өгөх байхгүй. Хэрлээ ингэж M-ийг ингээд зэргийг авахын тулд 9 жирийн маханд үржүүлж штэ. Тихгүй оо зүгээр л им диагоналтай юмний диагоналын нөө зэргийг мэднэ шүү дээ. Диагонал элемент бүрийнх нь зэрэг. Тэгээ маш амархан. Тэгээд үржирийг хэлбэрчилж байгаа учраас ингэж Jordan decomposition маань хэрэг болдог. За. Одоо generalized Schur decomposition буюу одоо QZ decomposition гэдгийн тухай ярина. За хэд л одоо интернетээс ингээд QZ decomposition гэдэг хайгаад үзээрэй. Тэгэхээр Schur decomposition ингээд гараад ирнэ. Тэгэхээр хэдлэг ярих гэдэг юм generalized Schur гэхгүй. Тэр нь юу гэхээр яаж байгаа. За. Яг энэ доод хэсэгт нөгөө юм Wikipedia явах үзнэ. Тэгэхээр Schur decomposition цаана бол A гэдэг матриц байла. Тэрнийг энэ Q, U, Q гэсэн юм гурван юмны Q нь өөрийнх нь уруутай. Тэгэж задлж өгдөг. За Q нь бол unitary matrix буюу өөрийнх нь уруугаар үржүүлэхээр нэг гардаг буюу өөрийнх нь авшиа өөрийнх нь хөрвсөн matrix transpose тэ транспорт үржүүлэхээр нэг гардаг. Тэгэхээр транспорт нь өөрөө тэр уруутай тэнцүү team matrix байгаа. Тэгэд U нь тэгэд дундлын matrix. Тэгэд энэ бас математикийн өөр олон юмнууд ашиглагддаг ч математик тэ математик гэлтг олон юмд ашиглагддаг. За энэ аргын одоо юу юм хэлсэн хувилбар нэгэд.
Тэр нь юу гэхээр AB хоёр матриц байлаа. Одоо нэг матриц байдгүй биш, хоёр матриц байд ярьж байгаа. Тэр хоёр хоёр матриц байд энэ дундалтаа ST гэсэн хоёр ялгаатай. За гэхдээ хоёр талд нь QZ, QZ гэсэн хоёр адилхан матриц. Аар ингэж хоёр матриц задлагдаг. За тэгээд QZ энэ хоёр нь болохоор unitary гинэ. Тэгэхээр юу гэхээр өмнө ярьсан транспоз нь уруу тань тэнцвэдэг. Тэгэд энэ хоёр нөхөр нь upper triangular буюу D-г дээр хуруулж байгаа буюу матриц нь яг нөө диагоналаас дээш хэсэг нь тоотой доошоо 0-тэй тийм. За тэгэд хэдлээ яа А гэж хэдлээ одоо матриц байгаа шүү дээ. А-гийнхаа QZ-г олох гэж үзнэ. Тэгэхээр хэдлээ за ачих энэ чи. Яан Сабин чи нөө код насаа код лого хийх орох болоогүй гэхдээ нэг юм код насаа нэг зилч. Тэгээд нэг QZ-ийг боддог л package байна л да. За тэгээд хэллээ. А маань байна. За QZ. QZ А гэдэг ингээд өгчөж. За тэгэхээр юу юм бэ шүү. За хэдлээ general зүгээр generalized sure method яахын тулд яа та А гэж матриц байгаа. За B гэж матрицник үүсгэж байгаа. Тэгээ generalized яг sure method ол яач. Эхлээд чи одоо ингэж шинэ ашиглсан байж байгаа. За syntax санахын тулд за энэ ингэ matrix C одоо ямар ч утга байдгаа одоо 3 7 2 8 гээд 2 мөртөө 2 бамтээ гээд ийм нэг матриц үүсгэж гэж оролтно. За үс. За энэ хоёр нөхрийг одоо яая. Ordered QZ. За QZ QZ decomposition хийх гэж үзсэн та. За чи. Гээд за ингээд но S T Q Z гэ гараад ирсэн байна. За тэгвэл альфа бета гэд энэ чинь нөө. За тэр хоёр нь юу вэ гэхээр энэ альфа бета гэж хоёр вектор гарч ирж байна. Тэр нь зүгт юм гээс тэ. За бас тогтоод яч альфа бета S маань T байна, Q байна, Z байна. За зүгээр энийг батлах гэж үзье. QZ Z QS Z-ийн одоо энэ уур хөрвсөн хаа одоо транспорт нь А-та тэнцүү байна уу гэд. За тэгвэл нэг яч my QZ гэдэг нүү үр дүнгээ хадгалчих. За my QZ-ийн Q үүсэх нь S. За матриц my QZ эс гэхдээ за тэгээд үржих нь z-ийн транспоз гэдэг my qz-ийн t тэгээд за энэ нөхдөд ингэ үржүүлчихээр юу гарч ийн за гарахгүй байна. За яагаад гарахгүй байна вэ? За z нь зэтэн транспортл байнаар юм да. Конжугат транспор. Тэгэд яагаад болохгүй байна вэ? Q QS Z ой. Тэгэх. За, Z-ийг андуурч байна те. За, тэгэд ингэж гаргаж болж байна. За юу аяах гэж B-г гарах гэж үзье. Q tag S-ийн орн tag тавьчих юм тий. За ингэ манай B. За ингээд энэ хоёр матрицыг ашиглах юм болд. За энэ яг ямар ашигтай бэ гэдгийг хэллээ яана. Яг за sure методыг ярих үед яри. За одоо дараагийнх нь ярих юм бол Blanchard-Cani нөхцөл гэж.
За Blanchard Cannon нөхцөл гэдэг бас их төвхтэй ойлголтоо. За энийг ойлгохын тулд бас олон жилч зарцуулж магадгүй те. Эсвэл ингээд сайн бодвол бас шууд ойлгож болно. Тэгээд ер нь их туршлагын дээр суурилж нэлээд сайн учрыг олох бах. Гэтэ яг би яриад үзье. Тэгээд ер нь бол юу? Динамик ингээд тэгтгэл байгаа. Тэгтгэл ингээд динамик систем байгаа. За тэр систем маань доктортой докторгүй байх гэд нөө шийдтэй шийдэхгүй байх гэдгийг Blanchard Cannon нөхцөл мань хэлээд байгаа. За тэгээд за номны үчиэс яг гоё тайлбарлах газар чинь гэхэлээ бас сонирмолч Blanchard Cannon 130 дугаар хуудсан дээр Blanchard Cannon solution арга гэд. За энэ яг яадаг вэ гэхээр хэдлээ яа. Хэдлээ? Санаа нь юунда байгаа вэ гэхээр за би энэ чи энийг ашиглаач чи та. За энийг ашиглаа хэлээ. Анх одоо хэдлээг яа. Загвар маань одоо баахан хэдлээ нөө хэрэглээ үйлдвэрлэл эдэртээ нөө тэгшлэгүүд байгаа. Тэгээ лог шумчилсан тий. Тэдэр маань тэдрийг ийм хөлбөрт оруулна. Хэдлээ. Хүлээлттэй хүлээлтгүй юм ирээд утгаад аа тэгээд өмнөх үеийн утгууд гэдэг шок гэдэг яг ийм хэлбэрт оруулаад матриц хэлбэрээр бичнэ. За ингээд бичээд аа тэгээд энэ B A гэсэн ингээд хэдлэгийн загвараас хамаарал ийм матрицуд үүсгэн нь штэ. За тэгээд B-г ингээд хоошигоо ингэж үржүүлж өгөөд хөрвүүлээд уруулаад. За тэгэхээр энэ B-гээс нэг А матриц үүсгэн. За тэгээд энийг Z гэж нэрлээд одоо Z маань одоо түрүүний ярьсан Jordan decomposition буюу нөгөө eigenvalue vector decomposition хийгээд хийчихэр одоо ийм хэлбэртэй болно. Тэгэд энийг одоо тэгш simulate хийлэг хийе гэж бодъё л тээ. Тэгэхэд энэ нь 0-оос эхлээд нэг цааш дараа дараагийнхаа үе рүү явхад ер нь бол зүг тогтмол маань энний зэрэг, энний хідэн зэрэг хэд л одоо R1 ингэ загвар танаа мэдэн шүү дээ. R1 одоо R1-ийн R1 загварын after aggressive 1 загварын тэ N дэх утга нь T үеийн утга нь одоо 0 үеийн утгасаа яаж хамаардаг вэ гэхээр тэр нөгөө коэффициентийн зэрэг байдаг шүү дээ T зэрэгээр тэ гэдэг шиг энэ бас бахан за яг энэ нөгөө шок хөттэй мэдээж байна. Гэхдээ энэний зэрэгүүдтэй байх хэрэггүй. За тэгээд нөгөө энэ Z-ийн зэрэг гэдэг нь дотроо бүр ярих юм бол энэний л зэрэг том лемптагийн зэрэг. Тэгээд энэ хоёр бол адилхан байж гэн тэ. За тэгээд том лемптаа гэхэлэр том лемптагийн тэр диагоналуудад юу байгаа вэ гэхэл хэлээ ярьсан. Тэр нэ айгн валюнууд байж байгаа. За тэгээд айгн валюнууд нь ер нь хоёр зонд хуваагдана. За хасах нэгээс нэмэх нэгийн хооронд буюу unit circle гэдэг нэг хэмжээтэй одоо тойргийн дотор байна уу юу гэж ярьдаг те. Хасах нэгээс нэмэх нэгийн хооронд байна уу? Эсвэл тэрнээс гадагшаа байна уу? За тэгээд дотор нь байх юм бол гээд зэрэг төвшүүлэгдсэн 0 руу тэмүүлнэ тэ. За хасах байх юм бол нэмэх хасах гэсэн солилцох ч гэсэн 0 руу тэмүүлнэ. За харин хасах нэг тэр хоёр интервалаас буюу одоо абсолют энэ нэгээс бага тэ гэж ярьж байгаа штэ. Тэрнээс гадна байх юм бол ингээд тэний явцдаг. Энэ үе тэгийн тедэн зэрэг гэхэр бүр амар их тоогарна гэсэн үг тэ. За тэгэд за эн чи одоо жишээ загвараа эн чи ингээд бичсэн байж гэн. Тэгээд M-ийг ингээд нөгөөд шиг гаргаад тэгэхээр энэ нөхөр маань ингээд бүх юмыг тодорхойлох юм. Тэгээд L-ийг бас нөгөө юу одоо хэдлэгийн block decomposition гэж ярьсны хэрэг юу вэ гэхэлэр одоо энэ L дээр ингээд L маань одоо leading matrix болчих учраас хамгийн ихний бүх юмыг тодорхойлох матриц. А тэгээд энийг block хэлбэр харах юм бол ингэж харж олно. За тэгээд юу? Энэ тэгэхээр eigen value-нууд маань одоо янз бүр жишээ 0-оос тэр нэг интервал абсолют утгаараа нэгээс бага их. Тэгээд их бага гэж хоёр ялгадаг. За ихүүд нь тед байна, багууд нь тед байна гэдэг. Тэгээд энэ L 1-1 дээр, lambda 1-1 дээр нэг абсолют утгаараа нэгээс бага одоо юунууд eigen value-нууд ингэ байж байгаа. Ингээд диагонал ингэ байж байгаа юм шигтэй. Эн чи өөрөө бас диагонал хэр хэлээ ярьсан те. Эн чи өөрөө нэг матрикс. Тэгээд энэ бол дахиад өөрөө матрикс. За тэгээд
Энд чи бол дандаа диагнал дээр утгууд байгаа. Тэдэр нь дандаа ингээд хасах нэгээс нэмэхний оронд энэ чи бол дэшээ байна гэж. За тэгээд Blanchard canning condition яг юу хэлдэг вэ гэхлээр энэ нэгээс гадна байгаа хувийн утгууд eigen value-нуудын тоон хэдэн ширхэг тийм нөө eigen value байна. Тэр нь энэ энд яг хэдэн одоо энэ y хүлээлттэй y те хэдэн юутай энэний тоотой тэнцвэн энэ ч байгаа eigen value-нуудын тоо энэний тоотой тэнцвэн. Тэгэхээр яг нөө загвараас хамаараа нөө ялгаа тавьж болно шүү дээ. Загвараасаа нөө параметрын хил өгөх параметрээс хамаараа ялгаа тавьж болно. Гэхдээ шийдтэй байхын тулд за энэ хоёрын яг хэмжээсэн ч юм уу юм. Энэ бол нөө вектор, зүгээр л вектор гэж байгаа. Нэг хэмжээстэй одоо эсвэл нёгийг харьцуулах тийм хэмжээстэй. Энэ бол матриц гэж байгаа. Гэхдээ диагональ дрэлл мэт тий. Энэ хоёрын хэмжээ тэнцүү байх юм бол одоо загвар маань шийдтэй байна. За тэнцүү биш байх юм бол загвар маань одоо за яг хэлий. Юу гэхээр хэрвээ энэнийх энэ ч хит олон одоо энэ ч байх хэвээр энэ ч байгаагаас хит ахин илүү одоо тийм айгын утгууд боيو маш олон айгын утгууд тэр нөө нэгээс их байх юм бол абсолютараа нэгээс их байх юм бол загвар маань шийдгүй болно гэсэн. Загвар маань ямар ч шийдгүй буюу тэний даалга болно гэсэн. Тэний даалга болно гэдгийг бас та нар ойлгож байгаа. Яг тэр одоо ингээд дараа үеигээ болохоор ингээд үржүүлээд энэний зэрэг төвшүүлээд ингээд явна гэсэн шүү дээ. Энийг энэ 0 байлаа гэж бодоход энэ t байлаа гэж бодоход ингээд энэний маш олон зэрэг байна. За тэгэхээр энэ нөхрийн маш олон зэрэг байна. Тэгэхээр энэ нөхдүүдийн маш олон зэрэг байна. Тэгэхээр нэгээс их тооны маш олон зэрэг болохоор тэгэд нөгөө дэлбэр чинь дэлбэрээд ингээд тэний явчин. За тэгэд яагаад заавал яг энэ хоёрыг тэнцвэрлэх хэрэгтэй юм те? Тэгэд энэ нэгээс их байлаа гэж бодоход энэ хоёрын тоо тэнцвэргүй бол яагаад тэнцэн шийд байх хэрэгтэй юм гэхэлэр хэдлээ яа. За хэдлээ яй. Цаашихаа яг одоо ингээд Blanchard canning арга руугаа ингээд ороод явъя да. Тэгэд юу гэхээр одоо одоо энэ блок ингээд матриц энэ ингээд блок матриц гэж чинь тэ. Тэрийг энэ ингээд байж чинь энэ ингээд байж чинь энэ m-ийг ингээд задлсан байна. Ийм дөрвөн m-ийг дотор нь ингээд дөрвөн блок задлаа тэ. За тэгэд энэ дөрвөн задлсан нөхдүүдийг энийг үржүүлээд энийг үржүүлээд энийг үржүүлээд тэгэд харахаар хоёр мөрний хувьд ингээд энэ хоёр мөр ингээд үүснэ. Тэгээ хоёр мөртөө энэ чинь ингээд хоёр мөртөө учраас энэ чинь ингээд хоёр нэг багантай учраас ингээд хоёр мөр ингээд үүсэж байгаа. Тэгээд матрицуудаа ингээд тэгштгэлээр харах юм бол ийм хоёр юм үүснэ. За та нар итгэхгүй болчих жоохон зүгээр өөрсдөө бичээд үзээрэй. Тэгээд яг л юм болно. За тэгээд эдгээр зүгээр тоог л ойлгоч чадаа шүү дээ. Зүгээр та матриц болохоор юу вэ зүгээр нэг тоо байх хэрэгтэй гэж үзэл ойлгоч байгаа тийм. Энэ одоо 1 4 2 нэрцтэй матриц. Тэгээд m1 x 1 гэдэг нь зүгээр тоо гэж үзэл бичээд байх юм бол энэ хоёр гарна. За энэ хоёрыг тэгээд харахлаар юу вэ гэхэлэр яана. Хэдлэлд энэ нөгөө энэ ч хідэн ингээд eigen value байгаа вэ гэдэг нь их чухал гэсэн шүү дээ. Тэгэхээр Blanchard canning арга юун дээр яаж ажилладаг вэ гэхээр энэ ирээдүйд ингээд энэ хүлээлттэй байгаа y-гүүдийн тоотой ингээд харгалзах энэ тэгштгэл маань энэ тэгштгэлийг бид нар 0 л байлгахгүй бол энэ хэсгийг ингээд 0 анханасаа 0 болохгүй бол эн чинь нөгөө дандаа нэгээс их учраас эн чинь 0-оос өөр тавих юм бол анхны утга маань 0-оос өөр явах юм бол эн чинь ингээд цаашаа тэний даалга болчихно гэж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ хэсгээ 0-ыг зорддог. Тэгэхээр энэ хүлээлтд яг хүлээлттэй одоо хувьсгийн тоотой тэнцүү байх шалтгаан нь өөрөө энэ хоёр тэгээд тоо тэнцүү байх юм бол за тэгээд энэ матрицаа ингэж цаашаага ингэж яг энэ хэсэг бол 0 байх юм байна гээд y-г ингэж x самааруулад явчих болно. За хэрвээ y одоо энэний тоон энэ дээр байгаа eigen value-ийн тоон энэний тооноос их байх юм бол тэр нь бас ярьсан нөгөө дэлбэр явчихна. Тэгээд бас
яаж болно? Энийн ингээд айгын валиунууд нь нэгээс их утгатай нь цөөхөн байж болно. Бараг юу ч бүгд ингээд нэгээс баг болж байна шүү дээ. Ингээд энэ эли чинь. За тэгэхээр бүгд нэгээс баг байх юм бол одоо ямар ч утга, ямар ч анхны утга өгсөн хизээ нэгэн цагт ингээд 0 руу тэмүүлэхгүй. Тэгэхээр одоо тогтвортой төлөв 0 руу тэмүүлнэ гэсэн үг. За бас энэ чинь түн бас дурдааг байхсан юм. Тэгэхээр энэ нөө DSC загваруудын яг тогтвортой төлөв нь 0. Хэдлээ яа 0-ыг тогтвортой төлөв гэж авч үзэхгүй ихлээр. Хэдлээ лог шугамчлаад нөгөө тогтвортой төлвийн хажуугаар ингээд ойролцоогоор ингээд нөгөө долгионтой юугаар тогтвортой төлвөөс гажих утга гэд гаргаад байгаа штэ. Тэгээд загвар маань тогтвортой төлвөөс ингээд гажилт хэлбэрээр бичигдсэн юм бол одоо загвар маань тогтвортой төлөвтэй очихын тулд одоо хэдлэгийн хувьд бүх утга маань тогтвортой төлөвтэй буюу тэр нэг гажилт маань тэгтэй байх хэрэгтэй тийм гажилтууд маань бүгд тэг болох хэрэгтэй. Тэгэхээр энэ ингээд тэгрүү тэмүүлж ивэл загвар маань тогтворч юм байна гэсэн санааг агуулж байгаа шүү нэ. Тэгээд энэ бүгд тэр нэгээс байгаах юм бол ямар ч анхны утга өгсөн бүгд ингээд тэгрүү тэмүүлнэ. Тэгэхээр хэдлээд хязгааргүй олон шийд одоо y-р дээр x дээр ямар ч утга өгсөн яаж хийж байгаа л ингээд тэгрүү ингээд очиод доктор хэдлээ яг бүр анхны загварын тэр одоо том y штрик y зураас тэ к зураас гэдэг дээр очиж байгаа учраас маш олон боломжтой учраас сонирхолтой болчихно. За тэгээд яг тэр энэний энд байгаа юунуудын тоо яг валиунуудын тоо энд байгаа юунуудын хувьсгийн тоотой тэнцүү байж ич яг тэр unique тэр утга нь алдах unique буюу цор ганц тэг хэл анхын чинь ингээ бас дуртах гэж үзсэн тэ existence байна уу байхгүй юу гэх тэгээд unique байгаа яг ганц байгаа юу гэх. А тэгэхээр за би нэг үгээр одоо яг энэ хэсгийг дуусгая. Энэ хэсэг нэлээд хөвхтэй. Тэгтээ та нар бас цаашдаа бас макрогоор явах гэж бол энэ бол хамгийн суур ойлголт. Энийг мэдэхгүй бол бас олон юмны хаар тоцром тий. Олон юмыг ойлгох байгаа юм шиг мэдэрч төрн. Мэдчих юм бол маш. Тэгээд миний бас санал болох юу та нар Blanchard Khan гээд хайгаад үзээрэй. Тэгэхээр conditions гээд хайгаад үзэхэр интернет stack exchange гээд би аль хэдэн жилийн өмнө байна да. За 17 оноос хойш тий. Жил гарангийн өмн ч юм уу. Одоо бас яг мэдээд байгаа мөртлөө. Яг хүмүүс яг хэлнэ. Энэ хоёрын тоо одоо тэнцэх хэвээр гэдэг. Энийний тоо, энийний тоо одоо тэнцэх хэвээр хэлнэ. Гэтэл яг цаанаас шалтгаан нь юу гэдэг юм гэхэлэр төвхтөө тэгээд нөө хит олон нэгээс их байх юм бол тэнэ даалгавч нь хит цөөн нэгээс их байх юм бол ямар ч утга нийлнэ гэдэг. Тэгээд энэ санаа нь тэгээд яг тэр хоёрыг баланслуулсан шийдэл энэ чинь олдож байгаа юм гэдэг. Энд чи бас энэ дэжгүү тайлбарлсан байгаа бох та нар сонирхол үзээрэй энэ stack exchange дээр. Тэгээд энэ бол цор ганц шийдэд олж байгаа арга юм. Маш олон шийдэдтэй арга байж болно. Маш олон шийдэдтэй тохиолдол байж болно. Тэр нь бол энэ нийт тоо маш цөөн байх. Тэр тохиолдолд одоо ямар ч газараас эхэлсэн загвар маань нийлээлэн гэсэн үг. Тэгээд тийм байгаа. Тэгэхээр одоо яг дүгнэлт хэлэхэд энэ хэсгийг дүгнэлэхэд бол Blanchard Khan-ийн арга одоо conditioning дүгнэлтлэхэд бол энэний утга одоо энэний утга гэдэг энийг бас ярих хэрэгтэй юм байна л да. Юу гэхээр хүлээлттэй буюу одоо non predetermined гэж байгаа. Одоо хүлээлттэй. Одоо ирээдүйн утгыг агуулсан. Энэ ирээдүйн утгыг агуулсан x-тэйг хүн гэж байгаа. Гэхдээ энэ ягаад хүлээлтгүй байна вэ гэхээр энэ тодорхойлогдсон байгаа. Тодорхойлогдсон. За хэдлээ яг загварыг харахаар юу ингэж бичигдээд, юу нь ингэж бичигдээд байгаа гэдэг нь харагдана. Яг нь x-тэйг дээр нэг хүнийг гэдэг нь зүгээр convention юм. Хэдлээгийн зүг бичиж байгаа хэлбэр, хэдлээл ингэж бичиж гэсэн болохоос биш. Энийг x-тэй гэж бичиж болно. Тэгээд яг загварын хувьд ирээдүйн утгыг агуулсан нөхдүүд дийн тон. За тэр нөө нэгээс их хувийн утгатай тэнцүү бол но шид олдох юма гэж ингээд үнэлж байна. За тэгэд одоо цаашаа Blanchard Khan-ийнхаа аргыг үргэлжлүүлээ явахад одоо загвараа ийм хэлбэрт оруулсан гэсэн. За тэгэд одоо энэ маань энэ нөхдүүд маань хэдий энэ тото тэнцвэрч гэсэн бас хэлээг энд ч ингээд шид хязгаарлалт өгöd. Энэ хоёрдугаар хэсгийн энэ нэгээс их хувийн утгатай нөхдүүдийн энэ анхны утга маань тэг байх хэрэгтэй гэдэг. Тэгээд энийгээ тэгтээ тэнцүү маа гэдэг өчхөр одоо эндээс y-г y-гийнхаа утгыг олчих болж байгаа. Одоо энийг тэгтээ тэнцүүлээд
энийг хоош нь гаргаад тэгээ энийг энэний урууг уржүүлэхээр энэ болчих штэ. А тэгэхээр хэллээ. Y-гэ X-с хамааруулаад тодорхойлчихж байгаа. Тэгээд шийд гэсэн чинь ингээд зүгээр динамик тэгштгэл л байгаа хөөхтэй. Ямар нэгэн тоо биш, 5-10 гэдэг тоо биш. Тэгээд шийд тэгштгэл. За тэгээд одоо бидний шийд ингээд зарим хэсэг шийд маань ингээд олдж байна. Y-тэй тэр нэг хүлээлттэй хувьсчтэй тэ. За ном predetermined гэдэг ном бас уншил. Тэгээд энэний дараагийн ирээд утгаар бичиж гаад тэгээд энэ дэшийгэ энэ нөхдөд энэ хөрлөө орлуулад тэгээ явахлаар одоо x-ийн тэр нөө ирээдүйн үе утга нь бас нэг x-тэйгээс хамаарсан. Тэгээд x-тэйгээс хамаарсан одоо бахан одоо тэгсэл болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр x-тэй дээр одоо хэлээ анхны утга өгөөл. Тэгэл энэ матрицууд энэ матриц маш урт матриц байгаа. Тэгээ яг яг тандра орлуул энэ ч энийгээд энийг орлуулад тэгээд зүгээр л задал матриц задлах асуудал байхгүй. Тэгсэл задлах асуудал. Тэгээд үүсгэхээр яг энэ гарна. Тэгээд ингээд шийд мэн болчихж байгаа. За энэ тохиолдолд яасан гэхээр Blanchard Canary арга маань юм. Тэгээд энэ ч хэдлээ нөө шоккгүй. Загвар маань стохастик загварыг байх юм бол энэ ч нэг шок байж ах хэвээр тийм нэмэх нь шок гэх тийм. За тэр тохиолдлыг одоо энэ ч стохастик шоктай тохиолдолд гэж ярьж байна. За тэр тохиолдолд нөө JE гэдэг. За J-г J-г одоо E-ийн өмнөх коэффициент гэж зүгээр ойлгох та. Тэгэд адилхан задлаад, яг адилхан задлаад, яг л адилхан ингээл яваалаа. Энд чи бол нэг юм хийхдэггүй зүгээр блок хэлбэрээр бичигдээд. Тэгээд энэ ингэж бичсэнийг ингэж энийм хэлбэрт оруулж ийн гэдэг. За тэгээд эцсийн үр дүн бол ингээд яг адилхан ингээд энэ нөхөр яг адилхан ингээд байгаа. За тэгээд x нь аа биш. Энэ нөө x-ийнх нь өмнөх коэффициент нь бол яг адилхан. Аа тэр зүгээр шоктой. А энэ ч гэсэн x-ийн өмнөх коэффициент нэг адилхан зүгээр нэг шокийн л нэмэлт коэффициенттэй. Ийм ингээд адилхан дүнл адилхан үр дүн гарч идэг аа. За тэгээд Blanchard-Canary арга маань нэг юм байна. За тэгээд дараа нь хэллээ Shuring арга ярья. Shuring арга яхийн тулд за. За хэллээ Shuring арга ярьч дараа нь хэллээ тэр. За гүр энэ ч одоо энэ номны энэ хэсэг дээр одоо Hansen-ийн модель одоо Blanchard-Canary руу шил хөрвүүлэхэ гэдэг. Тэгээд Hansen-ийн indivisible labor model гэдэг трийг Blanchard-Canary аргаар ингээ хөрвүүлээд тэр нөө матриц холбогдох матриц гэдэг нь бичээд ингээд хэсэг. Энийг хэлээ ярьнаа. Тэрнээс өмнө одоо Blanchard-Canary-г тулгуулад generalized Shure method ярьнаа. За, Shure method энэ нөө QZD composition-ыг энэ ч одоо бас жоохон тайлбарласан байна. Аа тэгээд энэ ч юунд хэрэг болдог вэ гэхлээр хэл за станаар номны хааг нэг хэсэг анзарах юм бол нөө singular гэдэг энэ Blanchard-Canary аргыг бодохын тулд хэдлээд ямар нөхцөл бас нөө чимээгүйгээр ашиглагдсан бэ гэхлээр одоо харагдаад байна л. Тэгэхээр B энэ хоошоо явуулсан шүү дээ. Тэгэхээр B маань нөө урвдаг одоо singular биш гэдэг. Монголоор ч юу гэдэг вэ нөө хөрвдөг хөрвж болохгүй гэдэг нөө урв нь байгаа учраас гэдэг. Уруутай уруугүй ингээд singular оо matrix байх юм бол ингээд тэгж хасах нэг гэдэг энэ нөхөр нь байхгүй. Тэгэхээр ингээд энийг угаас тооцоолох боломжгүй болчихно. Тэгэхээр Blanchard-Canary арга маань ингээд ажиллах байхгүй. За тэгэхээр энэ тохиолдолд одоо generalized шүүр арга маань орж ирж байгаа. Ер нь л ийм л зорилготой. За тэгээд энэ ч байж гэн. Тэгээд luckily азар арга байна гэж. Тэгээд AB гэдэг матрицтай ингэж QTZ гэж хэлбэрт оруулна. За ингэж задлсан мгас түрүүнд хэдэл залж үзсэн шүү дээ. За тэгэд Q нүүдээ ингэж 2 Q-г адилхан болохоор энийг хоошоо гаргаад үржүүлэхээр энийг матрицыг хурааж болдог тийг болно. За энийг хоошоо гаргаад үржүүлэхээр 1 болоод энэ хоёр ингэж алга болчих болно. Тэгэхээр TS2 маань нөө дээр оруулж матриц юм гэсэн шүү дээ. За та нар гүү бол одоо за яг шалгаад үзээрэй дурын матриц учраад тэр артер шалгаад үзээрэй. За тэгэд хэдлэгийн өмнөх мат ярьсан жишээн дээр бас тийм байсан бах би анзаарсангүй. За тийм байх ёстой. За тэгэд ингээд decomposition гэдэг энийг блок хэлбэрээр бичиж байгаа. Энд чи доороо оруулж учраас дэрэг оруулж учраас доороо ингээд 0 байна. Энд чи нэг 0 байна. Ингээд зэнүүд ингээд адилхан ингээд decomposition. За тэгэл одоо яг адилхан. Одоо яг ажиллах юм юу гэхэлэр эхний 2 дугаар хэсэг 2 дугаар анги буюу 2 дугаар хэсэг энэ
энэ матрицын одоо яг энэ хоёрыг агуулсан. Энэ хоёрыг ийшээг ингээд араартай нь үржүүлээд явахаар энэ дотл хэсэг гарна. За яг ярил энийг мартчих зүгээр энэ баг нь матриц байсан гэж бодъё. Тэгэхээр энийг энэгээр үржүүлээд тэгээ энийгээ дахиад энэ хоёр үржүүлээд тэгээ дахиад энийгээр энэ хоёр үржүүлэхээр энийг гараад за тэгээд бас адилхан үржүүлэхээр энэ гараад за тэгээд энэ бол нөгөө өмнөхтэй адилхан хоёрдугаар анги хоёрдугаар хэсэг байж байгаа. За тэгээд энийг энэ хэсэг энэ хоёр дээр энэ хоёрын голд яг юу вэ нвэ гэхэлэр энэ хоёрыг ингээд хооронд нь диагональ матриц учраас хөрвүүлээд ингээд хуваагаад ажиллана тэ. Тэгэхээр хэдлээд яана. Юу диагональ матриц тэгээд хооронд нь хуваахлаар юу болох вэ гэхэлэр S-ийн элементүүдийг T-ийн элементүүд хуваалсан юм болно тэ. Тэр нөхөр маань одоо тэр хуваагдсан нөхөр маань нэгээс их байх юм бол энэ нөх тэгсгэл маань задраа явчна гэдэг нөх тэний явчна тэндэг. Тийм учраас яг энэ хэсгийг анханаас 0-т ойлгох юма гэдэг нөх Бланчер Кандид зарчим байсан шүү дээ. Тэрнтэй яг адилхан зарчмаар ингээд явна. За энэ ч хэдлээ харуулъя. Энэ Q энэ S I I T I I гэдэг нөх S-ийн одоо тэр нөх I I дах элемент T I I дах элементийг одоо generalized eigenvalue гэж авах. Eigenvalues of the system гэдэг энийг generalized eigenvalue гэж байгаа. За тэгэхээр энийг нэгээс их баг гэд хуваагаал ингээд энийг ингээд блок болгоод хуваачих гэсэн үг. Яаж блок л болно шүү болно гэж ярьжсэн тий. Тэгэхээр нэгээс энэ нөхөр absolute тоо нэгээс их вэ нү баг вэ нү гэд. За. Тэгэд за тэгнэ. Тэгэхэд бас нү яан. Энэ бас дурлалгүй анд орхисон юм юу гэхэлээ. За энэ ч ярьч та. Энд ч нөгөө team matrix байна. Тэгээд за энэ ч ингэ diagonal element-үүд байна. Тэгэхээр тэгэд юу шүү. Энэ T гэдэг matrix, T2 гэдэг matrix-ийг S2 руу ингэ энийг хөрвүүлээд яхаар эн чинь бас нь юу штэ. Тэр чигээр нь 0 биш. Diagonal нөхөр штэ. Тэгээд энэ T-г үзүүлэхээр яг тэр diagonal-уудынх нь element яг энэ байна уу гэж шалгаад үзээрэй. За яг байх хэвээр. За тэгэд тэр нөө миний дүрний ярьсан юм биелнэ. Тэгэхгүй бол би бас нөө яг энэ 0 юм шиг ярьч байгаа. Энэ нөө дээр нь 0 юм шиг бас ярьч байгаа болохгүй те. За тэгэд ёо энэ Бланчерт Каны арга дээр тэр нөө эйген валю, эйген вектор декомпозишн, Джордан декомпозишн дээр ярьсан. Тэр нөө энэ элементүүд но диагонал төр байна гэдэг. Тэгээ эдрийг эренбэлдэг. За эренбэлт мат R эдэр төр яг шууд ботуулахар эренбэлэхгүй. Тэгэхээр эренбэлэх эренбэлж өгөөч гэж бас нэг хэлэх шаардлагатай болдог. За тэрнийг бол ordered eigenvalue өдр гэдэг ordered i гэж функционууд та. R төр за тэр мөрөөр тэр зэрэгээр ингээ эренбэлж болно. А энэ qz-ийн хувьд бол ord qz гэдэг ordered qz гэдэг. Тэр ингээ аргаар яхаар яг QZ-ийг бодно. А гэтээ эренбэл чинь. За энэ эренбийн тухай яхаар бас нөө энэ хаана аль байл нөө утга нь байх уу гэдээ эренбэл гэсэн үг тийм. Тэгэхээр нөө энэ ингээ өөрчлөгдөж байгаа чинь тэр нөө юунууд нь энэ Q-нууд нь гэсэн T-ийн ингээ байршил гэдэг өөрчлөгдөж байгаа юм бол Q-нуудын байршил өөрчлөгдөхгүй гэдэг дотор нь векторууд байгаа шүү дээ. Өөрчлөгдөнө. За гэхдээ эцсийн дүндээ эдрийн байр яаж солисон бэл гарна. Тэр ордеринг бол нөө эренблэх бол БА-д нөлөө үзүүлдэг. Тэрийг бас санаарай. Тэр чухал point шүү. За. Тэгэд одоо ингээд яатсан. Тэгэд одоо ингээд энэ нөхөр тэгтэй байх тэнцээ юм шээ шүү. Тэгжиж бид нар яг unique sheet олно шүү гэд. Ингээд sheet ингээд олчихсан. За тэгээ энэ нөхрийг ингэж N гэж нэрлээд энэ N-ийг ийшээ ингээд орлуулад. За тэгээд цаашаа ингээд бодхолоор X X утмаа гатарчихна. За. За тэгээд stochastic version гэдэг нь чинь дээр G те E те. За тэгээд stochastic хувьд л бас л адилхан ингээд бахан энэ юу X-ийн коэффициент нь адилхан. Тэгээд G-ийн нэмэлт коэффициент үүтэй байж байгаа. За ингээд шийдвүүдийг ингээд X нь хугацааны хувьд энэ ч хэлээ ингээд дурчих та. X нь
X нь хугацааны хувьд яаж өөрчлөгдөж байгаа юм те? Өмнөх хугацаасаа яаж хамаараа цаашаа ингээд явах юм? Y-г нь яаж явах юм ингээд олцсон. Тэгэхээр анхны утга өгөөд хэллээ ингээд симуляц юм. Тэгэхээр хэллээ ингээд шийдтэй олчихж байгаа. Загвар маань ийм шийдтэй юм аа. За тэгээд гол нь зүгээр нэгдүгээр юм би нөхцөлийн араас заавал ийм юм яах гэж хийдэг болов уу гэхээр энэ бол динамик загвар нөө ирээдүйд өнгөрсөн бахан хувьсдыг агуулсан. Тэрийг хураагаад яг энэ чи бол y-тэй x-тэй гэдэг нэг дот угааз тий. Нэг л үеийн утгаар ч юм шилжүүлэх. Тэрийг ингээд динамик тэгштэй шийдэж байгаа. Динамик тэгштэйг шийдэхээр бас жоохон ойлгомжгүй сонирч юм шиг санагддаг тал бий. Тэгэд ингээд динамик одоо процесс нь л шийдэн болчихж байгаа. За ингээд хэллээ. Generalize шүүр арга ярьлаа. Blanchard Kahn-ы нөхцөлөөр ярьлаа бас. Хурдан эсвэл би зарим талаар энгийн юмнууд нурсан ч гэсэн бас хэд хурдан зарим юм ойлгомжгүйсэн байж магадгүй. За ойлгохгүйх нь зүгээр ямарсан ойлгохгүй ч болно. Ямарсан ийм юм нэр томьёонууд, ийм юм ойлголтууд байдаг шүү гэдэг юм хэдэд авчих нь өөрөө одоо амжилтын одоо 50% хүрсэн гэж ойлгож болно шүү дээ. Эхлэл бол 50% гэдэг шиг. За тэгээ дараа нь одоо хэллээ аарлуу орноо. Аарлуу орохын тулд хэллээ цаг 15 минут зарцуулсан байна. За артер яг тэгээ generalized шүүр методод тэр нөө хайсны үл хуваагдах загвар дээр үл хуваагдах хөдөлмөрийн загвар дээр яна хин. За тэгээд аара ярьж эхлэе да. А тэгээд аара ярих оронд хэд л бас номоо сахарч ярихгүй бол бас болохгүй. Тэгэхээр хэд л ингэ чи аара ингэдэ аар энэ чи байж ингэ ном энэ чи бас байж ихтэй. А тэгээд яа. За тэгээд аара ажиллахын тулд энэ хідэн пакэжууд инстол та нарт байхгүй бол инстол хийгээд байгаа бол яг ингээд коммент л өгчихгүй те. За тэгээд надад байгаа учраас би эдрийг инсталдахгүй та нар өөрсдөө хэрэгтэй бол хийгээрэй. За тэгээд мэдээж ашиглахын тулд бид надад дуудна те. Дуудах хэвээр. За бид эдрийг оо юу вэ? Smask prom. За энэ юу? Хучин ан вершн ашиглагдчихсан учраас тэгээд за би нэг яа да энэ матриц зэргийг болох хэвээр. А чи матриц авах аа. За А-гийн 2 зэргийг А-гийн 1 зэргийг за олж ин. Тэгэхээр энийг P гэдэг функц алдаа заах юм. Ингээд алдаа зааж ивэл орчих. Тоох орчихгүй тийм. Тэгэхээр яг энэ А-гийн матрицын зэргийг олдог функц үүж байгаа. За. За ингээд загвараа ингээд яана хэллээ хийнэ. Загвараа ингээд матриц хэлбрээр оруулна. B A гэдэг матриц үстэй шүү дээ. Тэдрийг оруулахаас өмнө хэлээд параметр хэрэгтэй. За параметрын хэн тулд би тандыг бас нөө DSG модультай нэг танилцаагүй байгаа дөнгөж их л танилцж байгаа гэж байгаа учраас бас зөв мингийн ойлголтуудыг яриад байгаа шүү. Тэгээд калибрац гэдэг. Калибрацыг бас хичээл ихэнд ярьсан. Тэрний юу гэхээр хэдлээд нөө параметрууд утга байх хэвээр. Хэдлээ шийд олж байгаа нь юу гэхээр энэ динамик хөдөлгөөн. Тэр хөдөлгөөн энэ BA дотор чинь тэр нөө бүр ингээд загварын үндсэн нөө тета, бета, дельта гэдэг параметрууд маань байж байгаа. Бета одоо юу? Юник коэффициент лээ. Дискаунт фактор гэдэргээд тэдрийг ашиглах хэрэгтэй болно тий. Тэгэхээр параметр төгнө. За энэ параметр төгөхийн тулд хэлээ калибрац гэдэг юмар ингээд сонгоод байгаа. За калибрац гэдэг нь юу вэ гэхээр тэр нөө эдийн засгийн онлын үндэслэл бас судалгааны юунуудыг ашиглаад хийхийг энэ загваруудын өнг одоо параметрыг өгөх калибрац гэдэг. За калибрацаас гадна энэ загвараа мэдээж үнэлж болно тий. Одоо эконометрикээр үнэлээд утгыг нь олж болно. Тэн дээр одоо maximum likelihood, Bayesian монголоор Bayesian арга тий. Bayesian econometric, Bayesian statistic гэдэг шиг Bayesian арга байна. За моментын арга байна гэд ийм хэдэн аргууд бас байна. Тэгтээ хэллээ энэ чи калибрацийн. За үнэлэх гэдэг бол өөрөө том маш том тусгай сэдв. Тэгэхээр хэллээ хамгийн энгийн хэлбэрээр буюу калибрац. За калибрац гэхдээ бас хэллээ өөрөөсөө хийчихгүй. А номноос мэдээж аван тий. За ном маань за би танд зүгээр жишээ харуулхад калибрашн маань хаана байлаа. Тэр нөө калибрашн яаж хийж байгаа гэдэг та нар бас номноосаа ингээд харж олно. Яг энэ гоё жишээгээр харуулсан байгаа. А энэ чи яаж байгаа шиг байна.
Чи вэ нөө? Calibration гэж аа. За calibration. За энэ calibration энэ 6.32 дээр очиод ингээ хараарай. Тэгээд яг тухайн нэг одоо энэ чи одоо жишээ нь энэ A-гийн утгыг олж ин A-гийн утгыг олохын тулд нөө A-ш буюу одоо A-ш зураас тэгээд нөө доктор төлөвийн хөдөлмөрийн утга. Тэгээд энэ утга маань яг 0.33 байхын тулд A нь хэд байх юм бэ гэдэг. Тэгэхээр ийм маягаар одоо яг онлын үднэс зүв байхын тулд аан тэд байх хэвээр байна гэж сонгож болно. За. Чи нэг жишээ зүгээр хааллаа. Тэгээ бус нь энэ 0.25 элэгдэл дээр бол нөгөө бодит практик дээр. За. Улиралд ингээд 0.25 жилд 10% элэгдсэн байна гэдэг. Нябогийн үндэсээр чи нябо орчгоор ч юм уу те. Тэм нэг тогтсон конвеншн нүүд ба штэ. Тэргээр явна. Тэд та нь одоо тэр нөгөө хөдөлмөрийн юу штэ. Опшн нөгөө ё капиталын шир но ков дагласын функцийн. За тэгээд бета нь бол но хүүний түвшин самар нь дискаунт фактор учраас те. За гама нь бол за энийг бол ер нь бол эконометрик үнэлгээ хийгээд но загвараас ков дагласын функц үнэлээд технологийн шок гарч ирээд технологийн процесс гарч ирээд тэрийг үнэлэхээр одоо R1 процесс 95 байх юма гэд. Энэ метр ингээд юунуудыг олж байгаа. За тэгээд хэдлээ бас юугаа харах юм бол энэ параметрүүд матрицуудаа харах юм бол за би матрицууд дээр очий да. Мөл матрикс 145. За. 145 дээр одоо ингээд хэдлэгийн юу байна? BA матриц ингээд та нар хансан загварын одоо лог линер хувилбар нь яг энэ шүү. Энийг хараарай. Энэ дээр ааш байхгүй байгаа. Аашийг алга болцсон гэдгийг за би та нарт ягаад ааш байхгүй байгаа гэдэг дээр асуулт үлдээе. За асуулт үлдээ. Та нар олоорой. За яагаад ааш алга болцсон бэ? Би нэг цалинтай холбоотой нэг хичээлийнхэн дээр нэг юм ярьсан. Тэрнтэй адилхан. Ингээд ааш алга болцсон. Хайцсан мэдгүй. Та нар олоорой. За. За тэгэд тэгэд BA матриц гэд. За X Y гэд. X Y дээр юу байна гэхэлэр нөө хэдлээ энэ загварыг харах юм бол CT-гийн ирээдүйн утга байна. R-ийн ирээдүйн утга байна. Тэгэхээр энэ хоёр нөхөр маань хүлээлттэй. Ирээдүйн утга. За тэгээ кат тедер нэмэх нэг гэж байна. Тэгэхээр энэ дээр яг хүлээлт байхгүй байна гэхэлэр өстэй. Хэдлээ өнөөдөр кат тедер нэмэх нэгийг шийдэт байгаа байхгүй тийм. Өнөөдөр яг ийм хөрөнгө оруулна гэв. Тэгэхээр хэдлээ маргааш кат тедер нэмэх нэг хэд байхыг мэдчихэж байгаас. Тэгэхээр хүлээлт биш энэ бол тодорхой ингээд. Тэгэнт энийг кат т гэж нэрлэж болно тийм. Гэтэл яг анханаас үүссэн нөгөө конвеншнаас болоод ингээд нэрлээд байдаг. Тэгэд энэ x тедер нэмэх нэг гэсэн мөртлөө энэ төр нь бахан тэтэ утгнууд. За энийг т гэж хааж болно тийм. Бага. Тэгээ энэ хоёр нөхөр бол яг жинкнээсээ ирээдүйн утгыг. А тэгэхээр x энэ загварын хувьд x бол энэ ихний 3 нөхөр байна. За би бас r дээр тодор тандварт сануулад энэ x y энэ нөхдөд энэ 2 cr гээд ирээдүйн хүлээлттэй тий. x нь болохоор энэ нөхдөд байна гэд бичсэн байгаа шүү r-ийн код дээр. За тэгэд x y юм байна. За тэгэд эдрийг ингэж матрицаар ингэ задлаад за та нар энэ яг би та нарт даалгавар өгье. Яг энэ матриц гарч ийн үү энэ BA G матриц те. Эдрийг ингэ бичгэрл энд хэвтгэлүүд маань гарах хэвчээ те. Энэ эдэнд хэвтгэл гарч ийн үү шалгаад үзээрэй. Тэгэд за энэ матрицуудын матрицуудын утгууд маань энэ эдэр ингэ хэдлээ түрүүн бас хайсны зүгээр энгийн загвараар харсан ш те. Доктор төлөвийн утгууд маань өөрөөс ингэ дотор нь тавьгаад байдаг. За тэгэд энэ матрицууд маань доктортой төлөвийн утгуудаас ингээ хамаарат байгаа. Тэгэхээр хэдлээ загвараа ин калибрац хийхдээ доктортой төлөвийн утгуудыг бүгэх ёстой. Тэгэхээр энэ чинь ингээд доктортой төлөвийн утгууд. За энэ бас К-гийн доктортой төлөвийн утга гэж юу байх юм? А-шийн доктортой төлөвийн утга гэж юу байх юм ингээд. За А-шийн доктортой төлөв бол жишээ нь 20 өдөрт 24 цаг байхад хүн 8 цагийн ажилт юма гэд 3-1 гэхчээтэй те. За C одоо Y дээр бол A дээр бол C Y дээр бол нөө хэрэглэх ханамж нөө хандлага энтрийг хараад тавьж байгаа. За K дээр ч гэсэн одоо KY буюу нөө нэг капитал юуны харьцаа, аутпутын харьцаа гэдэг нь шүү дээ. Капитал хэд хэрэг капиталтай орон байдаг гэдэг. Тэр мэнийг ашиглаад ингээ гаргаж байгаа. Доктор төлөв утгатыг. За тэгээд тэгээд ингээд одоо загварынхаа одоо параметруудыг оруулчихж байгаа.
Тэгээд хэлээ яа. Параметрууд ингээд өгье. За эхлээд эхлээ харуул ингээд эхлээд install package library гэж дуудаад араас нь за параметруудыг тодорхойлоод. За ингээд хэлээ ин параметр ингээд memory-д ороод ирчихээ. Байхаа гэж найч. За тийм байна. За тэгээд одоо 6-агийн 17 дээр ингээд би танарт сануулгад болоход өгсөн байгаа. За B матриц за тодорхойлж байна энэ чи. За яг үнэн байна уу гэдэг зөв B дээр харчих. А G2-ыг танд шалгах хэрэгтэй. G-ийг амрах юм. За A-г G B-д нь матриц. Энэ C гээд C-ийг ингээд тасралтгүй ингээд энэ ч одоо хитэн чи А 5 5 ингээд 25 ингээд тоо бичсэн байгаа. Ингээд тэгээд энийг 5 мөр 5 багнаар задлаарэ гэд. Тэгээд эхлээд мөрүүд нь үсгэрээ гэд. Эхний 5 нь бол мөр, дараагийн 5 дахиад 2 дахь мөр гэ, тэ. Тэгээд by row true гэж, тэ. За. Тэгээд k bar буюу k-ийн тогтвортой төлөв утга байна уу байна. Тэгээд дараа нь 0 байна уу тийм байна. Дараа нь хасах y bar байна уу тийм байна. 0 0 0 1 0 0 0 0 хасах 1 theta 0 0 0 0 1 0 0 0 0 0 1 хасгаар бар бета. За ингээд b коэффициент матриц маань зүг байна. А маань ингээд за зүг гэж зүг байгаа гэдэгт итгэлтэй байна. За g нас тийм байна. За тэгээ хэд л одоо яана. А b нэн а нэн. За тэгвэл одоо хэд л яах нь. Одоо generalized шүүр арга харахаар но qz decomposition гэж штэ. За тэгээ qz decomposition маань энэ тэгэхээр хэд л ordered нөгөө нэг ихээс нь баг руу ордер нь хиймэх хэвчтэй. Тэгээ нөгөө хасах нэг хасах абсолют дугаараа нэгээс бага. За энэ qz-ийн хувьд бол тэр нөгөө t-ийн тэр нөгөө диагоналын утгууд s-ийн диагоналын утгууд. За s-ийн диагоналын утгуудыг хуваах нь t-ийн диагоналын утгууд гэдэг. За зөв хэдлээ санах маяг. Санах зорилгоор явъя. Харуулнаа. Тэр a-гийн тэр s-ийн A-гийн тэр нөө диагоналын утгууд нь T-гийн тэр диагоналын утгуудыг хуваацсан. Энэ нөхөр маань энэ нөхрийг яг ирмэлцсэн байгаа. Хамгийн дээд талтаа, хамгийн бага нь тэ доош хөтсмэй гэсэд. Гэтэ энэ абсолют утга гараа штэ. Гэтэ дунд талтаа бол мэдээж абсолют утга байхгүй. Ирмэлцтэй л зүгээр абсолют утга ашиглана. За, тийм ирм байна. Тийм ирм байгааг санах хэрэгтэй. Тэгээд энэ keyword гэдэг энэ UDI гэдэг хамгийн ихийг нь тэр нөө яг order-ыг заадаг гэж байгаа. Эхээс нь багруу багаас нь их рүү эсвэл нөө нэгээс нэг нэг unit circle дотор гаднах гэдэг ингэж хөдөлгөрөл үүдэг. Та нар одоо энэ дээр ямар хөдөлгөрөл байна гэж сонирхч байгаа зүгээр ord quiz ингэж асуулт энэ төгтөнтэй ингэж шалгаад үзээрэй те. Тэгэхээр энэ чинь ингэж тодорхойлт нь keyword lower half half гэдэгэд ийм сонголтууд байгаа. За тэгээ сонирхоод үзээрэй. За. Тэгэхээр одоо хэдлээд нэг ирэмбэл утгыг ингээд өгнө. За энэ чинь бас амлахад энэ аль аль пакэж нь хаана ашиглаад байна гэхээр энэ QZ гэдэг пакэж маань энэ QZ decomposition, ord QZ энэ хэдгийн цаг үр. Тэгээ XPM нь болохоор матриц юм экспонент. За тэгээ ggplot нь болохоор plotting хийхэд дүрслэхэд shape гэдэг нь бас матрицаны хэлбэрт оруулахад ашиглагдана гэдэг. За тэгээд чинь яг би чи яг хаана ашиглах гэсэн ингээд бичсэн байгаа шүү. За. Тэгээд одоо я одоо яа. AB-г ингээд shape decomposition хий. За тэгээд ret гэдэг матриц return гэд ч юм уу те. Return гэд би одоо яагаад ret гэсэн нь хэлсэн санахгүй байна. Тэгэд S маань alpha beta тэр нөө тэр нөө мат нөө diagonal явтгуу те. Тэгээд T QC гэд. За тэгээд TQC альфабета дүн дүн энэ харта 0 энэ бол 0100-ны тед энэ бол хасах 2 хэдтэй те таагаад тэгээд ирмэл зүгээр ирмэлсэн ингээ байж байгаа. За ингээ хэлээд RIT Q S Z T гэдрийг олж байгаа. За тэгээд яг энэ харах юм бол Z интер нөө транспорт гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр хэллээ Z дээр ажиллах та транспорт хөрвсөн уруу хөрвс хөрвүүлс утгатай ажиллана.
бас Q-тэр ажиллах, Q-тэй ажиллах та. Q-тэй ажиллахлоо. Q эндор ашиглаад явж байгаа. Том энэ. За энэ Q. Энэ Q-гийн бахан урвуугийн утгууд, урвууг нь block decomposition нэгэд тэр ашиглаж байгаа. Тийм учраас Q-гийн хам бас ингээд хөрвүүлснэг нь ашиглая гэд тэрийг QP гэд the transpose гэд. За тэгээд S-ийг бол S-ээр нь ашиглачий, T-г бол T-гээр нь ашиглачаа гэд. За тэгээд энэ нөхдүүдээ ингээд нэрлэж дээ, тийм. Renaming хийж байгаа гэсэн. За тэгээд одоо Z-ийн хэмжээнээс dimension хэд байна вэ гэхлээр тэдлээ яа энэ матрицуудын чи Z нь 2 2 хэрцээтэй, тийм. Dimension 1, dimension 2 гэд дим гэдэг функц одоо ашиглаад дим гэдэг юу үсгээд ингээ харвал дим гэдэг нь 2 2 хэрцээтэй матрица мэгэд. Тэгээ энийг ашиглаад хэд л байна яа но block decomposition хийжтэй. Тэгтээ ашиглана. За, а юу? Тэгтээ хэл яана. Энэ arc буюу а нь эхний z z z яг юу байна вэ гэж. Z бол ингээд энэ z харгалзаад одоо x y t-ийн утгууд байгаа. За энэ дээр z-ийн хэлээд энэ a-г бол a-г яах гээд байна вэ гэхлээр z p зэн z p-гээ z функц нь цаашаа decompose-ийг учраас яг dimension нь хэд байна гэдгийг хараад байгаа. За тэгээд z-ийн mat но квадрат матрикс учраас хэдлээ энэ чи b гэж тодорхойлж байгаа ч гэсэн b-г ашиглахгүй энэ MATLAB-ийн кодон дээр ингээд b-г ингээд тодорхойлж бас ашиглахгүй орчихсан байсан байна. Тэгээд би бас яг айдлах ингээд a-га ингээд тодорхойлоод тэгэхээр a нь b-тэй тэнцүү болон нөө мөр багны тоон тэнцүү учраас гээд за тэгээд цаашаа ингээд нийт багныхаа нөө нийт хідэн баг нь хідэн мөрийн хід алиг нь дээд гэхийн доод гэх ингээд аль блок гэх ингээд тэгж ялгана гээд за тэгтээ энэ аг ашиглана. Тэгэд хэдлээ юу мэдж байгаа гэхээр тэр нөө forward буюу non determined variable-ийн тоо 2 байна гэх нөө CR 2 ч нэг хүлээлттэйс шүү дээ. Тэр 2-ийн 2 байх юм шүү гэд. За. За тэгэд за энэ тэгэд одоо NL одоо хэдлээ ингэж нэг 9 жарын ингээд ord qz гэдгээр хэдлээ аль хэдийн но QD QS ZT дрийг олцсон. Тэгэхэд хэдлэгийн хийх хэсэг үлдэх юм юу вэ гэхэлэр зүгээр блок зөв блок ингэж задлаад тэгэл хооронд нь матриц үржүүл хийгээд N олоод N олоод тэгэд тэр юу ч байна. N олоод тэр нөө Y-ийн динамик, X-ийн динамик энийг L гэж N гэж нэрлээд N гэж нэрлэж байгаа энийг олоод L олоод L нь одоо энэ нь тий. Аа тэгээд X-ийн хувьд бас N C C matrix, D matrix гэдэг энэ хэд матрицыг л олох асуудал. Тэгэхээр decomposition-о зөв хийгээд. За тэгэхээр N маань одоо зүгээр л ингэ шийдэл олцсон. Одоо зүгээр л decompose хийх асуудал. Тэгээ N маань юу гэхэлэр хэллээ харъя л да. Z2-ын 2-ыг Z-ийн хөрвүүлсний 2-ын 2-ыг 2-ын 1-ээр үржүүлнэ гэж байна. Гэтэ энэ чинь урван тий. За тэгэхээр хэдлээ харъя. Энэ solve гэдэг бол MATLAB R-ийн урвууг олдох функц байгаа. За энэ solve дотор юу вэ? За харъя. Энд чи яаж юм тий? Нөгөө хаалт нь. Энд чи юу вэ гэхэлэр ZP-ийн ZP гэдэг нөгөө Z-ийн хөрвүүлсэн матрицын А буюу нийт мөрийн тооноос хасах нь NX нэмэх нь нэг гэд тэгэд за ZP-н 2 2 гэж байгаа шүү, тэ. За тэгээд тэндээсээ 2 нийт 2 мөрнөөс 2 тэр нөө гүлээлттэй буюу non predetermined хувьсч хасахаар 0 болчихно. Тэгээд буцаага 1 нэмэх нь 1 буюу 1. Тэгээд 1-ээс 2-ийн хооронд тах гэд. Тэгээд энэ Z дээр бол
z ой red c гэдэг биш харалтч ингээд за энэ ч бол тэр хамгийн сүүлийн яг хамгийн сүүлийн хоёр элементээс хамгийн сүүл хүртэл гээд яг энэ томыг танаар яаж байгаа бол одоо 18 одоо 9-өөс 10 дахь элементийг авах гэж байгаа бол одоо хоёр элементийг авах гэсэн үг шүү дээ. За тэгэхээр бол 10-аас одоо 2-ыг хасаад 8 болгоо. Тэгээд 9-ыг нэмээд 9-өөс 10 дахь гэдээ ингэж нэрлэдэг шүү дээ. Тэр шиг ингэж авч байгаа. За энэ бас энэ бас адилхан. Тэгэхээр энэ чинь бол сүүлийн 2 гэдэг. Тэгэхээр Z2-ын 2 гэдгийг ингээд авчиж байгаа. Тэгээд трийгээ ингээд хөрвүүлээд. За тэгээд трийгээ юугаар үржүүлэх вэ гэхээр 2-ын 1-ээр үржүүлнэ гэхээр энэ бол 2-ын 1 гэхээр сүүлийн 2 мөр. За аюушо. Энэ мөрийг яагаад байгаа? Тэгээд энэ таслын араас багных нь аль багныг? Аль мөрийг аль багныг авах юм гэхээр тэгэхээр энэ Z матриц энэ чигээр аваад байгаас. За энэ чинь бол 2-ын 1 гэдгийг аваад 1-ээс тэр нөө ихний хамгийн ихний утга гэх юм да. За хамгийн сүүлийн 2 мөр, хамгийн ихний 2 мөрийг ингэж аваад гээд тэгээд тэр матриц мэтэр чигээр ингэ болчихно. Тэгээд энэ 0 утга байхаар одоо матрицын одоо альч багныг авахгүй болчих жоо гэсэн үг санаа байгаа. За тэгээд үржүүлэхээр за баяж та. Энийг чи яагаад за 2 мөрийг аваад зэпин юу вэ гэхээр яг энийг авцсан байна. Энэ хоёрыг авцсан байна. Эхний нэг мөр аа 1-ээс 0 гэхээр нэг мөрийг аваад за тэгээд эхний 2 мөрийг 2 мөр 1 багныг авцсан. За 2 мөр 1 багна. Ингээд за тэгэхэд энэ зэт маань ингээд болцсон байна. За энэ чи L дээр L гэдэг нь энэ юу нөхрийн шокны матриц матрицууд. За энэ нөхөр. За яаж байгаа. За яаж байгаа. Яаж байгаа. Тэгэд энэ ч ингээд юу байна? Энэ S2-ийн 2-т хуваагдсан уу? Хараад гайхлаа. Энэ хоёр хуваагдаад. За тэгэд энэ хэсэг бол L-ийн L байх хэвээр. L буюу энэ шокийн өмнөх. Тэгэд бас яг адилхан. Тэр ZP-гээ ингэж ZP-гээ Z-гээс ингэж аваад тэгэд үржүүлээд тэр хөрвүүлээд тэ. Энэ хоёр нөхрийг ингээд хөрвүүлсэн байгаа. Энэ байрны солиод үржүүлсэн байгаа. А тэгээ ара. Тэгээ энэ хэсэг бол яг энэ хэсэг бол энэ ч байж гин. Энийг энийгээ дахиж ашиглаад араас нь энэ бахан нөхрүүдийг энэ нөхдүүд ингээд үржүүлээд өгч байгаа гэдэг. Хэмтэл одоо ингээд N-ийг тодорхойлж, L-ийг тодорхойлж, C-г, D-г, CD гэдэг нөгөө X-ийн өөрийнх нь динамик те. Энэ матрицууд ингээд байгаа. За энийг та нар өөрсдөө яг зүг байгаа хэсгийг хараад шалгаад үзээрэй. За. Тэгээд одоо хэдлээ энийг эхнээс нь ингээд ажиллалч. Not found. Уй. За, алдаа гарсан байна чи. Эхнээс нь алдаа гарах ёсгүй да. Томьёо маань өөрчлөгдсөн юм шиг тест. За. Ингээд L за L үсэж байна. Энэ алдаа үсэв үү? За. За юунд дээр алдаа үссэн бол тоо. За ингээд C D ингээд матрицууд ингээд. За ингээд R дээр бол ингээд зүгээр матриц. Хэдэн л матрицын л асуудал байгаа хөөхгүй тийм юм даа. Тийм ба. Цаана тэр нөгөө Dynar, Iris гэдэг програмууд төр явах юм бол бас л матриц байна. А гэхдээ нэлээд төвхтэй ахтай төвхтэй байх шаарлаггүй мэдээж шийд хүн л шийдсэн учраас шийдэлтэй л байгаа. Тэгээд ер нь тийм аль юунаас айх хэрэггүй дээ. Тэгээд хийхэд болдог тий. Зүлэх зүлэхэд аа яс
санаж явахд бүтэн сэлж явахд хүрнэ гэт. За тэгээд юу? Одоо хэд л ингэж матриц үүсгэчихлээ. За ингээл шийдэн болчлоо. За ингээл болчих юм уу? Эхлээд үгүй ээ. Хэд л чинь загварыг ашиглах гээд байгаа шүү дээ. Ашиглах гээд байгаа. За тэгээд яа юунд ашиглаж болох вэ эхлээд? Хэдлээ юм яг уу эдийн засгийн төсөл хийх үү гэхлээр төсөл хийж болно. А гэхдээ энэ бол Монголын эдийн засгийн загвар биш учраас арай болохгүй. Монголын эдийн засгийн загвар болгохын тулд хэдлээ Монголын эдийн засгийн тэр нөх параметрууд энэ параметрууд ямар байгаа юм те. Монголын эдийн засагт яг бас яг энэ моделийн хилээд байгаа шиг тийм зүйл тохиол байх юм уу эсвэл шинээр тэгштгэлүүд те. Монгол одоо жижиг нүүрс экспортлогч орон уулархад толгуурсан орн гэхэд арай өөр тэгштгэл байх ч юм уу те. Тэгээд нэг хэдэн тэгштгэл нэмээд ажилуулж болох бах те. Гэх мэт л ингээд Монголын эдийн засгийн загварыг гаргаж болно. За тэгээд ер нь бол бас энэ бол жижигхэн загвар, том загвар бол том загвар амар гэж бодож болохгүй. Хичнээн том загвар байлаа гэдэг сте. Яг та нар харах юм бол тэр Эйлийн тэгштгэл гэдэг ба штэ. Тэр Эйлийн тэгштгэл байна. За Филипсийн мөрөй байна тэгштгэл те. Тэгээд нэг ганц хоёр нэмэлт ханш манштай тэгтгэл ороод тэгээ бусд нь бол ер нь амархан юм адилтгалууд л байдаг. Тэгэхээр бас маш энгийн гэдээ бас адилхан л энгийн гэдээ яриад иж болно. Тийм байдаг. Тэгэхээр та нар энэ жижигэн загварыг бас голж болохгүй. Энд бол бүх юм байгаа. Энгээс цаашаа өнөөдөр нөөс комплекс эдийн засгийн загварууд бол юугаараа комплекс болдог вэ гэхээр зүгээр л нэг санаа нэмэл жижиг сажиг санаа л нэмж байгаа. Зүгээр нэг буланд нь санаа нэмж байгаа. Тэгэхээр энэ загвар бол ингээд бүр цөм. Энэ одоо ажлын одоо 90% гэж ойлгож байна. Тэр яг эдийн засгаас амраа жижиг сажиг тэгштгэлүүд нэмээд тэгсэр 100 тэгштгэл болно л да. Хэдлээд одоо 6 5 6 хан тэгштгэл 5 байгаа бол тэгтээ гол цөм нь инчээд ичих. За тэгээд яа. Хэдл ингээд загварынхаа шийдэг олцсон. Хэдл ер нь зорилгынхаа юунд хүрцэн нэлээн ойртож байна. За тэгээд N гэдэг мань юу гэхээр нөө Y Y маань 2 юу байна? X маань 3 мад нөл вектор хувьсгч байгаа. Тэгэхээр X-с хамаарад Y маань ингэж өөрчлөгдөн. За тэгээд X нь 1-ийн X 2 X 3 гэж тавиад тэр утгуудаа ингэ орлуулахаар Y 1 Y 2 Y 3 гэдээ олно гэсэн үгтэй. За тэгээд одоо энэ L шок 1 шок 1-ээр өгөхөд одоо хувьсгч маань хэдэр өөрчлөгдөн гэдэг юм юу байна? Ийм үзэлт. Аа тэгээд CD гэдэг функцууд маань гэсэн одоо 3x маань ингээд ийм динамиктай байх нэ гэт. X-ийн дараагийн утгыг олохын тулд ингэж гурван гарна. Ослаа. Тэгээд үржүүлнэ. Тэгээд бас 3 шок маань ингээд 1 шок, 1 ширх, хэдлээд 1 ширх шок байгаа сте технологийн шок. Лямбда E шок. За тэрний тэгээд нөлөөнүүд нь ингээд орох нэ гэт. За ингээд тэгтгэл байна. Хэдлээ тэгтгэлтэй учраас одоо Excel дээр одоо тавьж байгаа ч юм уу ингээд simulation болох юм байна шүү дээ. Анхны утга өгөөл цаашаагаа ингээд нэг шок өгөөл тэгээд цаашаагаа y x-үүд нь хэд болж өөрчлөгдөж чинь ингээд. Тэгээд y x гэдэгт нь x нь хэдлээ юу болгож байгаа гэхээр. Манай x y хана бичсэн байгаа шүү дээ. Тэр y-т нь cr манай хэрэглээ одоо хүү x-т нь k lambda тэр y орлого төр яаж авч яана гэдэг яриадч болно. За тэгээд би энэ ч жоохон юм бэлдсэн нь юу вэ гэхээр энэ ч яач impulse response хэлээд impulse response-уд байна. Impulse response хинэ impulse response-ыг та нар үзсэн. Нэг шок өгөхөд тэр нөө хувьсгч маань хэдийн хэмжээгээр одоо 1-р үед, 5-р үед, 10-р үед өөрчлөгдөх юм бэ гэдгийг л ярьдаг асуудал. За тэгээд R1 after regressive 1 процесс хэвэл амархан те. Яг нэг коэффициентийн зэрэг байдаг. За матрицтэй болоод ирэхээр өөрийнхөө өмнөх үеэс гадна бус төвсгчтэй өмнөх үеэс хамаарат эхэлнэ. Тэгэхээр комплекс болоод ирнэ. Тэгэхээр энэ матрицын үйлдэл хэрэг болно. Тэгээд энэ бас зүгээр нэг сонирхолтой л хэд. За ингээд харахад танд ингээд хийж байгааг нь харахаар айгүй амархан харагдана. Шугам загварын хувь юм. Хэдлэн лог шугамчлаад шугам болгоод байгаа шүү дээ. За тэгээд шугам бус гэдэг шал өөр ертөнц байна. Шугам бус гэдэг бүр тэ хаос, синергетик
динамик гэдэг шугам бусын маш олон том ертөнцтэй, инженерийн ертөнц, математик ертөнц байна. Тэгэхээр хэдлээ тэрнээс бол маш хол зөвхөн жижигхэн юм хийж байгаа гэсэн үг. Тэгэхээр жижигхэн гэж голж болохгүй, цөм нь бол энэ чинь бас байжлаа гэсэн үг. Тэгэхээр шугам загварыг симуляц хийхэд бол маш амархан. А шугам бус хэрвээ ингэдэлээ шулог шугамчлахгүй те, шугам бусаар нь бас шийдэн нь болохгүй явж болно шүү дээ. Тэгэх юм бол энэ бол бас нэлээд өсөр юм болно. А тэгээд импульс респонсыг олохын тулд зүгээр нэг шок өгөөл тэр нөгөө коэффициентийг нь зэрэг төвшүүлээл. Хэдл одоо матрицтэй, матрицаар зэрэг төвшүүлнэ те. Одоо y мац, матриц y x матриц гэх байх шүү дээ. Тэрийг л одоо матрицыг л зэрэг төвшүүлэх асуудал болчихж байгаа байхгүй. Тэгээд шугам бусын хувьд бол шок өгөөд нэг удаа биш, маш олон удаа ингэ шок өгөөд тэгээд хоёр замыг харьцуулаад тэг зүрүүгээр нь за ер нь нэг хэмжээний шокны нөлөө нь шоккгүйснаас ийм байт юм байна гэх мэт ингэ ярьдаг. За хэдл яа. Одоо энэ чинь ингэдэ яаж вэ? Хэдлээ. Data frame үсгээ data frame дээр нөө импульс респонсуудаа хадгалаад явь. За DF гэдэг маань ингэдэ x1 x2 x 5 гэсэн багантай ингэдэ 5 багантай, 0 мөртэй тий. Матриц. За энэ дээр нөө багнуудыг нь манай хувьсгийнхаа нэрээр нэрлэлчий. За тэгэхээр K lambda YCR гэд. За энэ 5 багантай хэллээ болно. За одоо ингэдэ энэ доошоо мөрүүдийг нэмээд, за мөрөн дээр нь одоо технологийн шок нэгийг өгөхөд нэгдүгээр үед нь K тэдийн нөлөөтэй, хоёрын нөлөөтэйгээд явах юма гэдэг бичиа гэж зорж байгаа. Тэгэхээр тэгвэл бичиж байгаа нь энэ. За 0-1-с 40 үе хэллээ импульс респонсыг харъя. 40 гэдэг бол ер нь стандарт та ер нь хэд ч хийж болно. 40 гэдэг бол стандарт учраас хэллээ зүгээр авчи. За тэгээд энэ чинь ингээд тэр нөө матрица яг нөө зэрэг төвшүүлэл C матрица. C чинь нөө x-үүдийн динамик штэ. Тэгээд n-ийг үүсгэн C-ийн зэрэг гээд энэ C-ийн тэр импульс респонсыг олоход тэр нөө D гээд шок байна. Тэр шокинг нөлөөг шокинг хэмжээ маань 0.1 гэж ойлгож байгаа юм чи өгсөн байгаа. Энийг бас анзаараарай. Шок сайз маань гэж энэ чи тэмдэглэчихье. Ханагт тэмдэглэсэн шиг санагдаад байна. За шок сайз 0.1 гээд энийг тэр энэ чи тэмдэглэсэн байгаа. Энэ чи нэг стандарт девиашн. Нэг стандарт девиашн гэдэг нь өөрөө би зүгээр нэг стандарт дивишник 0.1 байх юм байна гэж зүгээр ойлгочих жоохгүй. Зүгээр л бас нэгэн төрлийн калибрац дуурын тоо тийм. За. Тэгэд 0.1 байх юм бол анхны нөлөө нь ингээд цаашаага ингээд аяхт тусмаа C-ийн тетэн зэрэгэд нөгөө матриц юм тетэн зэрэгэд. Тэгээ Y-үүдийн хувьд болохоор N-ийг нөгөө хасах нь N-гээд хасах утгаа ба шүү дээ. Тэр нь трийг одоо энэ нөхрийг энэгээр хөвжүүлсэн. Утга байх юм. За энийг ер нь ингээд яа би ингэж тавих юм бол за ингээд y-ийн одоо y2-ын 2 y нөхрийн энэ хоёр нөхрийн хариултал бол одоо импульс респонс нь энчээ байж гин x-үүдийнх нь өөрсдийнх нь хариултал энчээ байж гин. Тэгэхээр шок технологийн шок нэг өгсөн те. За тэгээд энэ чинь ингээд үе тутамдаа ингээд дата фрейм ингээд шин мөр нэг нэмж өгөөд тэгэхээр нөө импульсийн хариултлын утгуудыг энэ чинь ингэж оруулж өгөөд байгаа. За тэгээд үрдүнгийн л харъя л та. За ингэад DF гээд нэг 40 үе байна. За тэгээд энэ period гээд 1-р үе, 2-р үе гээд за K lambda YCR гээд за ингэад нэг ингэ шок өгөхөд за lambda маань ингэад 0.95 гэж тэ. Тэгэхдээ энэ чинь би нэг юм ийм орхиж байгаа. Тэр нь нөгөө жоохон импульс респонсыг муухай болгоод байгаа болохоор яг 0 үед яг шок өгөхөд нөгөө E гэж шок байгаа тийм. Тэр нь нэгтэй тэнцүү 0.1 нэгтэй тэнцүү болоход эдрийн өмнө бас нэг утга байх хэвээр. Тэрийг би энэ чинь орхисон байгаа. Нөгөө импульс респонсыг муухай болгоод байгаа учраас. Тэгээд та нар тэрийг сонирхоод үзэрэй. Би бол энэ чи за бичсэн байна. Энэ чи ингээд бичсэн байгаа. Яг анхны утган дээр бол ийм хариулт маань жоох өөр байна. Тэгээ цаашаа T-гээс 0-с их рүү, 1 рүү ороод ирэх юм бол ингээд ийм болно шүү гэд бичсэн байгаа. Та нар бас энэ бол бас анзаарах хэрэгтэй чухал point. За тэгээд энэ чинь зөвхөн ингээд орчихъя сан дуртаад. Тэгээд одоо жишээ за энэ чинь яхад 1-р үе дээр одоо lambda за K маань
шок маань нэг өхөд ингээд нэгдүгээр үедээ ийм, хоёрдугаар үедээ ийм, гуравдугаар үедээ ийм ингээд ахиж ахиж явж хагаад тэгээд буцаад буурж ах шиг тий. Тэгээд 100 дугаар үедээ очих, 100 ч юм уу 1000 дээр очих та баг 0 болчих واخ. За. Тэгээд хэллээ одоо энэ нөхдүүдийг ингээд плот дүрсэлж харъя. Тэгээд GG plot гэдэг гайхалтай. За энэ ч одоо чи нэг зүүн л наа. За одоо нэг стандарттай байшин шок гэхэд үзүүлэх хариу, импульсын хариултал, impulse response functions гэдэг. S гэдэг юм яг хэлээ чи зүгээр нэмчихэ тэ. Алдаатай юм хийгээд яхав. За. Тэгээд за одоо шок өглөө. Шок өгсний дараа энэ одоо K маань 0-ны одоо 4 3 гэдэг юм тэ ингэж очиад 0-10 руу очиад ингэж явж байгаа. Тэгэхээр энэ чинь 0-40 period the value гэсэн. Тэгвэл value гэдэг нь юу гэхээр value гэдэг нь хэллээ яа. Энэ value нь юу байна гэж та нар бодож байна. Энэ бол нөө хэллээд энэ бол K өөрөө биш. K-гийн тэр нөө тогтвортой төлөөс хазаа хутга байхгүй тэ. Тэгэхээр энэ бол тэг хэллээ лог шугамчлал хийсэн. Тэгэхээр нөө хуваар хідэн хуваар энэ одоо жишээ нь одоо энэ чи одоо энэ чи гэхэд одоо K маань одоо 0.1 буюу 0.1-ийн шок буюу нэг стандарт дивишн шок өгөхөд 10 үеийн дараа ингээд K-га харахад танд ингээд харахад K маань тогтвортой төлөөс одоо 10 хуваар хол байна гэсэн үг. Тэгээ 15 ингээд тэгээд доошогоо явж байна гэж. За тийм байна. За бус тусгч дээр гэсэн адилхан. За тэгээд эн чинь ингээд impulse response ингээд хараал ярт дуусчихгүй. Бид нар энэ дрийгэ тайлбарлаж явах хэрэгтэй. Энэ impulse response-ыг тайлбарладаг байх нь маш чухал. Би бас энийг андуураад математиктаа дуртай. Тэгээл ингээд оо ингээд гоё ингээд загвараа ингээд шидэг болж байгаа. Загварынхаа шидэг болол ингээд simulation хийвэл болж ингээд яваад байсан. Одоо өмнө нь хуучин те. Одоо бол хамгийн одоо ингээд яг ажил дээр ингээдсэн podcast дээр хийж яхад хамгийн чухал нь энэ үр дүн ингээ ойлгож авах. Би ойлгож байгаа юм л да. Гэхдээ ингээд нөгөө комплекс юм тайлбарлаад их бас нөгөө жоохон төвхтэй болдог. А тэгээд одоо шок өгөхөр технологийн шок юм чи эрэг шок те. За тэгэхээр яаж вэ? К маань ихсэж байна. Хэрэглээ маань ихсэж байна. За хэрэглээ маань ихсээд лямбда маань ихсэж байна. За лямбда бол шок өөр байгаа те. R ягаад ихсэж байна гэхэлэр нөгөө лямбда буюу нөгөө шок маань нөгөө технологи маань өөр их болсон. Тийм учраас нөгөө альва нөгөө хөрөн оруулахад капиталд хөрөн оруулахад нөгөө үр нүүлэлтэй болно гэсэн. Тэгэхээр хэл яг нөгөө капиталын R-ын тэгтгэлийг харах юм бол лямбда байж байгаа. Тэгээд лямбда зүгээр баг өсчхөр энэ өсөв явчихна гэсэн. Тэгэхээр R маань доктортой төлөөс 15% өндөр байна гэдэг. Тэгээд R өндөр байгаа учраас бид илүү их капитал хөрөнгөлүүлж эхэлнэ. За тэгээд R өндөр байгаа учраас бас өмнөх үеэс ирсэн капиталаараа илүү их ингээд юм үйлдвэрлээд эхэлнэ. За тэгээд бас бүх юм сайхан болж байна л доо. Технологийн эрэг шок гэдэг чинь тэ. Тэгээд бас заримыг нь хэрэгжилж байна. Ийм их ингээд аутпут ураг цавцсан тэ. Тэрнийхээ зарим нь хэрэглээ, зарим нь ингээд капитал хөрөнгө оруулаад тэгээд тэгээд энэ бол капиталын хөрөнгө оруулалтын өгөөж нь ийм их. За тэгээд аажмаар ингээд капитал хөрөнгө оруулаад ирэхээр капитал маань хит ихсээд байна. За хит ихсээд ирэхээр ингээд R маань өгөөж нь маань ингээд буураад за бас энэ лямбда технологи маань нэгээр ингээд өсчөөд буцаад нөгөө доктортод төлбөр рүү явна шүү дээ. Тэгэхээр энэ маань ингээд буураад эхэлнэ. Энэ ингээд лямбда маань буюу технологийн тэр нөгөө хазаалт маань нэг эрэг технологи маань ингээд аажмаар арилгаад за капитал маань ингээд хуримтлагдаад ирэхээр хит их капитал талж гэсэн үг тийм. Тэгэхээр ингээд капиталын өгөөж маань капитал их байхсан мөн өгөөж бурд штэ нэ ахиу өгөөж бурхвал тэгээд ингээд ажмаа ингээд буураад за тэгээд нэг капт нэ үйлдвэрлэл маань гэсэн жоохон багасаад тэг хэрэглээ маань яг энэ капитал их их байгаа учраас энэ хүү бурж байгаа учраас тэгэд хэрэглээ өсөж байгаа. Ер нь анзаарах юм бол хэрэглээ хүү хоёр сөрөг холбоотой байдаг. Гэхдээ энэ чинь харагдчихгүй байна. За ягаад гэж тайлбарлах вэ гэхэлэр эрг байна сүрг энэ чи 10-аас гараад ирэхээр энэ чи хүү сүрг болж байгааз тэгэхээр энэ чи ингээ 10-аас гараад ирэхээр хэрэглээ мань буураад эхэлж байгаа 0 руу орж эхлэв энэний одоо хэмжээ нь юу энэ пик нь энэ чи яваад энэ чинээс эхлээ буураад эхэлж байгааз тэгэхээр
хүү ингээд хэрэглээ хоёр сүрэг хамааралтай ч юм уу эрэг хамааралтай ч юм уу энэ чинь хүн сүрэг байхлаар хэрэглээ нь буурч байна. Хүн эрэг байхаар хүн эрэг байна гэдэг нь хүү маш өндөр. Тэгэхээр дараагийн үед хэрэглэх нь зөв юм байна тий. Одоо хадгалах нь зөв юм байна. Тэгэхээр хэрэглээ маань яадаг хүү буурж явах үед хэрэглээ хүү эрэг байх үед хүү нөө хүүгийн За тэгтээ биш болж байна чи яагаад? За хүү эрэг байх үед хүү өсө хэрэглээ өсөд хүү сөрөг байх үед хүү нөгөө нэг за яг юу таага. Ингээ бас торгой эргүүлэх хэмжээнд байдаг байхгүй юм. А хүүний төвшин доктортой төлөөсөө дээшээ эрэг байх юм бол хэрэглээ өсөж гин. А доошо сөрөг байх юм бол хэрэглээ буурч гин гэдэг. Энэ зүг тогтлыг та нар яг эйлэнт хэвтгэлээс анзаарч харж болно. А Тэгэхээр энэ зүг тогтол бол маш оо үндсэн зүг тогтол байгаа. Тэгээд энийг анзаараа. Тэгээд капитал нь ч гэсэн хэрэглэл хүү өндөр байхаар капитал өсөж байгаа гэдэг. За ийм их ингээд зүг тогтлыг нь харнаа. За тэгээд энэ бол загвар маань. Загвар маань ерөндөө л энэ юм. Хэдлээ эдийн засгийг одоо загварчлаад ер нь аль хариу үйлдэл юм байна. За тэгэхээр энэ хариу үйлдэл тулгуурлаад хэдлээ загвар маань сайн байна уу буруу байна уу гэд дүгнэн. За тэгээд энэ хариу үйлдэлүүдээ ингээд бодит дататай арай ойрхон болгож аваад болгосныхаа дараа ингээд яг форкаст хийж эхэлдэг. Тэгэл загвар маань зөв гэж хэлээ итгэж байгаа учраас цаашаа форкаст хийгээд явдаг. За тэгээд бид нэг өнөөдөр хичээлийн баг ингээд болж байна. Нэг юм их дуртай хичээлийнхаа завсараар марцсан байна. Юу та нар нөө ар дээр ингээд матрицуд ингээд тодорхойлоод энэ S NLCD гэдгээр бодоод байгаа шүү дээ. Тэр маань энэ чи жишээг байгаа шүү. Чи хана вэ? А, энэ чи. NSTQZ тэгээд энэ eigenvalues гэдэг дээр байна. За. Энэ хүрийг одоо үлээ. А, энэ хаа? NLCD. NCD гэдэр бол нөө юу? LD2 бол нөө технологийн шоктой нөхцөлттэй. CN2 бол хаанч аль ч тохиолдолд нь байгаа. Тэгэхээр хэдлээ юу байх хэвээр? Адилхан байх хэвээр. Тэгэхээр N маань яг энэ чинь ингэ байж байгаас яг ойролцоолчлаас л жоохон нөө 5 53 15 байж энэ 10 энэ чинь жишээ нь 17 гэж ойролцоолчлаа асуудал байгаа. За C гэхдээ одоо яг энэ матриц бараг л байж байгаа жишээ. Тэгэд ингэж номдэр номоо уншихдаа бас энийг ингээд зэрэгцүүлээд ажиллаулаад явбал их зүгээр. Зя тэгэд өнөөдөр маань хичээл нэг иймэрхүү. Тэгэд энэ хичээлийг заах их гоё байлаа. Бас мэдж байгаа ч гэсэн ярина гэдэг бас их төвхтэй. Тэг бас бэлтгэхэд нэлээд цаг зарцууллаа. Тэгэд яг хаа. Гэтэ хүн аливаа мэдлэгээ ер нь хуваалцах нь хуваалцчиж одоо хүн байгаагийн хэрэгтэй энэ дэлхийг авах биш бас өгч ийж гэт. Би бас тэр утгаараа нэгдүгээр курс та нар байхдаа уулзчихсан, та нарыг нэгдүгээр курс байхад уулзчихсан. Тэгээ олон юм хийх хэрэгээр төлөвлөжсэн гэсэн сурахгүй явцгаа. Одоо тэгээд сураад бас ажиллаад тэгээд мэдлэг чадхаас хуваалцаад та нар ч гэсэн ингээд өөрийгөө гололгүй. Одоо динамик гэдэг хичээлийнхаа сэдвэр ягаар хичээл хийж болдгоо юм те. Хүмүүст хийж онлайн хичээл ч юм уу хийж болдгоо. Тэгээд тиймэрхүү санаагаар би нэг хичээлийг хийсэн. Тэгээд маш их баяртай байна. Тэгээ бас гой гой юмнуудаа сэргээ саналаа. За ар дээр бас баг би жилийн өмнө нэг чухлаа ажиллаад сүлүүд нэх их ажиллах байсан. Тэгээд бас арынхаас юмнуудыг сэргээгээд сонирхолтой байлаа. А тэгээд яг цаашдаа энэ макро эдийн засгийн чиглэлээр явах гэж байгаа бол энэ хичээлийг бас дахин дахин үзээд бас надаас асуух юм байвал асуугаад яваарай. Тэгээд энэ дахин сануулчихгээд ингээл импульс респонс хийгээл амдралд тусчихгүй цаашаа форкастинг хийн гэд маш олон юмнууд байгаа. Тэгэхэд загварууд чинь өөр асуудал гарч ирнэ. Тэрийг яаж шийдэх вэ? 9 жирийн юмнууд гарч ирнэ. Гэхдээ энэ бол та нарын одоо энийг ойлгосон байхад та нар бол ерөнхийдөө цөм юмыг ойлгосон гэдэг өөртөө бас ихтэй байж болно тий. За тийм байна. Тэгэхэд цаашдаа макро тэнцвэр явах гэж бол өөртөө ихтэй бол яваарай. Макро тэнцвэр бол тэгэхэд бас нэлийн хүнд үйж магадгүй. Тэгээ бас нөө нэлээ нарийн олон жил шаарч магадгүй те. За тэгээд
бас гэхдээ миний бол дуртай сэдв, миний хайртай сэдв тэгээд сүлдээ өгчтэйгээс их баярлж авдаг. Сүлдээ өгч маань л одоо энэ DSG гэдэг юмнуудыг хинч ярихгүй байхад тий. Сүлдээ өгч маань л байнга яриад энэ бол чухал юм а гэж хэлсэн. Тэгээ энийг нь барьж аваад диплом бичсэн. Одоо бас нэлээд ном уншсан, бакалавр сурж явах та. Аа тэгээд би бол та нар намайг амар гэж бодохгүй. Надад зөндөө асуудал байгаа. Тэгээд бакалавр төгсөж явах таа гэсэн дипломныхоо энэ нэлийн юмыг ойлгохгүй ч тийм их асуудлууд мэдээч зөндөө. За тэгээд ямар ч энэ юмтай зууралдаж авсан. За тэгээд төгсөөд ажлын хайжгаар ч гэсэн ингээд математик талаас нь ойлгох гээд ч юм уу. Тэгээд олон сурч ирсэн. Тэгээд тэрний хүчинд ингээд сураад сураад явсны хүчинд бас яг энэ чиглэлээр одоо дэлхийд одоо бас ховорхон тэр дэлхийд нөө хийж байгаа цөөхөн компани яг жинхэнэ дэс чигээр макро төсөл хийж байгаа компанид ажиллах боломж олдоод одоо ажиллаж байгаа. Тэгэхээр одоо хүн сурагчийг оюутныг те одоо сэтэлжүүлдэг багш гэдэг бол гайхалтай юм. Тэгэд тэр сэтэлжүүлж байгааг шүүрч аваад одоо сурагч нь оюутны өөрөө явах юм бол одоо маш их том юм болд юм байна гэж би 10 жилдээ ч те их сургуультай ч гэсэн тиймэрхүү юмнууд болж исэн юм байна гэж одоо ойлгож байгаа. Та нар ч гэсэн тэгээд одоо ингээд энэ сэдвийг сонирхч үйл тэгээд амжилт хүсье. За сонирхохгүй бол тэгээд яг хуу бас өөр өөрсдийнхөө салбартаа амжилт гаргаад тэгээд Монгол улсаа хөгжүүлээрэй гэж хэлээд хичээлээ өндрлээ та. За анхаарал тавьсан баярлаа. Баяр та. Оо тий. Дараа дахиж уулзна гэж итгэж байгаа шүү. Тэгээд асуух юм уу санаа зовлоо. Би бол тийм бурхан одоо юу шавар бурхан юуч биш шүү дээ. Зүгээр л та нартай адилхан хүн. 50 настай ч тий, 70 настай ч, 20 настай ч бүгд адилхан. Хүн нас ахтайгээд нэх өөрчлөгддөг юм байна шүү. За. Баяр та.